Сөрхөөлөр бичсэн Мишель. Уншсан Батбэлэг. Амьд үлдвэч. 10 жилийн өмнө хөтлөөд авах гэж ирсэн юм. Тэгэхэд би жаахан байж дээ. 14-тэй байсан юм уу та? Үргэлжил ээж аваагаа бараад явдаг. Арчаагүй, хүчгүй, өрөвдөөрхүү байсан. Гэхдээ цаг хугацааны ирэхээр намайг хамгаалах хүмүүс үгүй болж би өөр өөрийгөө хамгаалах хэрэгтэй болсон юм. Ер нь цаг хугацааны ирэх хэрэг гэж хэлэх хэрэгтэй ч хэсгээ сайн мэдэхгүй байна. Үргэлжил хамгийн хүчтэй мөртлөө амжилт байж байдаг. Ингээд бодохоор бүгд л намайг хамгаалж яваад алгцсан. Миний сул дорогоос болж бүгд өгсөн. Өглөөд үзэгдсэн ихний өдөр 2017 оны 5 сарын 4. Миний явдаг сургууль төлбөр багтай хувийн сургууль байсан тул сурагчд нь юу хүснэ л хийдэг байлаа. Багш нарын чамаатан саднараа дайландуулаад ажилд орчихдаг байсан тул уран зохиолын багшийг хүчингийн эргээ шоронд орж байсныг мэдээд хүмүүс тэгтлээ их гайхаагүй юм. Тэрнийг муу хүн байсан гэдэгт би хувьдаа л итгэдэггүй. Гэхдээ түүний тухайд зургал сургуулийн ярьт харсан учраас бага багаар итгэж ирсэн байх. Магадгүй сургуулийн яриа түүний талаар ярьж байсан бол тэрнийг амиа орлохоос өөр аргагүй байдалд оруулсан байх л да. Учир нь анхны хөлтөд өгсөн хүмүүсээс л үссэн юм шүү дээ. Ямар нэгэн аимшигт вирус өгсөн хүмүүсийг амьдлуулсан. Уран зохиолын цаг байсныг би санаж байна. Бүгд л багшийн ард уур муулж, харин багш тэнийг юм шиг самбар дээр хичээлийн гарчиг бичиж зогсоо харагдана. Хэсэг хугацааны дараа тэр шохоогоо хаяа зүгээр л ангиас гараад авчихсан. Харин хүүхдүүд түүний харан бахан ханаг бололтой нийцгэж байлаа. Тэднээс ялгаатай надад инех хүсэл байсангүй. Харин дотроо багшийг ажилласаа гараад холын хол яваад өгөх байхтай л гэж бодсон. Эсвэл би зүгээр л тэгж хүссэн юм болов уу? Ямартай ч дараагийн цагт хийм орох болж уран зохиолын багшийн тухай яриа намдаагүй байтал багшийн нүд нь улаанаараа эргэлдчихсэн галзуу хүн шиг шарлсаар унж ирхэн дээ. Химийн багш гараах нэрээгүй байсан юм. Ангид зөвхөн галзуурч солиорсон уран зохиолын багш мөн сурагчд байлаа. Би зөвнөлт зохиолт хэнийтэй хүн байсан тул багшийг хараад ямар нэг зүйл болохгүй байгаа хамгийн түрүүнд анзаарсан байх. Түүний хоолооноос цус шүүрч яг л дүүжлүүлсэн айтай хөх судал татсан харагдана. Сайн ажил багшийн нүдэн бүлтэрч өгөөц хөрг мөнхийн хангалах нь яг л өмгөндөө баачсан байх нь гэж санагдана. Тэрч бүхэл түүний гар хөлөнд татуулсан хөдөлж хөдөлсөн зүгрүү гүйж байгаа нь ямар ч эрүүл ухаангүй байгааг нь илтгэхээс гадна яг л муужгаа ярдглаж байгаа юм шиг хөржгэнсэн хачин чимээ гаргаж байсан юм. Хүүхдүүд ихэндээ багшийг харан айж өрлөлдөн сандалтнаасаа босч ий тийшээ баригдахгүй гэж гүйцгэж байсан боловч сүүлдээ нэн багшид хэрхэн баригдахгүй байх вэ гэдэг тоглоом болж харин багш ангийн голд ийш тийшээ сарвалзан хүүхдүүд лөө гүйж байхад хүүхдүүд ард урдаас нь цаас шидэм улам уурлуулж байлаа. Ер нь тэр энгийн хүний нүдээр яг л галзуу хүн шиг харагдаж байв. Гэхдээ тэр надад яг л зомби шиг санагдсан. Энгийн үеихээс хэд дахин сулдараа. Бас жаахан удаан байж болох талтай. Хэд тийм боловч сохор ухаандаа баригдвал хэрэг биштийг ойлгосон учраас надад яаж ийж байгаад ангиас гархал чухал болж ирв. 32-ийн эсрэг ганц муу яавал гэж гэж хин нэгний ойрлохыг ангиас гарахын өмнө сонссон санагдаж байна. Тэгэхээр энэ тэнэг хүүхдүүд надаас ялгаатай зоригтой байсан бололтой. Гэхдээ заримдаа зориг ямар ч хэрэггүй байдаг. Эхний хүүхэд баригдсан хүзүүндээ чанга гэчийн хазуулан орилж шарлаж газар тэрийн унахад тэдгээр хүүхдүүд магадгүй юу хийх ёстойгоо ухаарсан байх. Гэхдээ галзуурсан л бол бүх зүйл уусна. Тэр ухаанаа алдаж 47 хэм хүртэл халуун амьсгал хурааж халуундаа бие мах бодон тарчлан тийжилж тархин өгсөн ч тэдний биеийг баг тархины өчиг хүмүүсийг захирна зэрэмдэг аратан болгон хөмөрлөн. Энэ бүхнийг би тэр өдөр нүдээр хараагүйч хин нэгний ойрлохыг сонссон болохоор
бас дараа нь миний үтсэн зүйлс надад юу болгосныг тайлбарлаж өгөх шиг болсон болохоор төсөөлж байна. Дараа нь юу болсныг сайн санахгүй байгаа ч би гэртээ ирсэн байсан санаж байна. Айсандаа хэрэг хурдан хэрэг хол гүйснээ ч анзаараагүй. Зүгээр л замаар өнгөх над руу гайхсан хүмүүсийн харан төрөний багштай адил хин нэг нь над руу дайрах вэ гэсэн айц хамаг анхаарлаа хандуулсан юм. Гэртээ орж ирээд "Ээж, хүн байна уу? Аа, Макс, та нар хаана байна?" гэсээр ойрлж гарлаа. Би өхтлээ айж байсан юм. Дахин багш шиг хин нэгний хараагүй ч түүний зомби гэдэгт багсаг ихтэй байсан тул энэ тухай гэрийнхэнтэй хэлэхэр хамаг байдгаар яарч байв. Ама татач бирээд үсэнд ойрлоод байгаа юм. Их бүүдэн дээр хэвтээ дуцаараа тоглох ахыгаа олж гарав. Энгийн үед ах минь ингэж хэлсэн бол би уурлаж гүйчих түүний цохоод авах байсан юм. Гэтэ энэ удаад өөр. Би түүнийг харсандаа маш их баяртай байна. Тиймдээ ч түүний ууртай мангар царай хараад баярлсандаа гүйчих тэврээд ав. Макс, бурхан минь, хүс чинь насгарч байна юу болов? Би... Макс, манай сургууль дээр зомби байсан. Макс, зомби? Тийм ээ зомби, яагаад нөгөө? Би зомби гэж юу болохыг мэднэ эргүү мэн. Юу гайраад байгаа юм? Уран цохиолын багш түрүү ангид байхад бид нар руу дайрсан. Тэрний хоолойноос нь цус асгарч байна лээ. Бас архираад байх шиг хачин хоолой гаргаж байсан. Ямар нэг юм болоод байх шиг байна. Түүн манай ангийнхан бүгд баригдсан байх. Би арай л гэж цухтаж орж ирлээ. Бүгдээрээ хотоос явах хэрэгтэй. Тэр ганцаараа биш байх. Ээж ах хоёр хаана байна? Алин утсаа өгч байна. Би тэр хоёр руу залгаатгая. Одоо бодоод байхад би хитрхийн хүүхэд байж таа гэж боддог юм. Билдэг уран зөөрлөө тархаад өргөсөн. Түүнийхээ гол дүрэн би өөрөө гэж төсөөлөн өндөрч явсан ч яах вэ? Хэдий би 14 хэдий хүрсэн байсан ч миний тарих яг л 10 настай хүүхэд байсан гэдэгт би эргэлзэхгүй байна. Тэр өдөр тэгж биш арай өөр арга хэлсэн бол гэж би заримдаа боддог юм. Түүнийг миний үгэнд итгэнэ гэж бодоод халаасан байх уцруун гараа сунгуул тэр уурал намайг түлхэж мөрнөөс нь бариад "Тавшир Фриди" гэж аргад хандстаа бас хүн санаан завсан байртай зөөлөн хэлж байв. Би үг дуурсангүй. Харин гэрийн утсан талаар гэнэт санав. "Макс, би чам тэр тэнэг кинонуудыг битэн үзгэж хэлдэг байхаа. Намайг наа тэнэг зүйлд итгэ гэе юу? Хичээлээ яачгаад ингэж ирж байгаа юм?" "Юу? Макс, зүгээр л надад итгэж тэхүү. Зүгээр л манай сургууль руу залгаад үз. Тэд юу болж байгааг танд хэлээд өгнө." "Сургууль руу залгахаа?" Тэр миний үгэнд гайхсан бололтой над руу нүдээ томруулан эсийг харснаа тухан дээр мөн гараа тавьж үзээд багшлуу минь залгаж үзэхэр болов. Тэгээд хоёр ч удаа багшлуу залгахад тэр хариу өгсөнгүй. Хэдий би түнд багшлуу биш сургуулийн менежер юм уу? Үүдний чижрлүү залгаж асуу гэсэн боловч надад тэдний дугаар данж байсангүй. "Макс, тэр утсаа авахгүй байлаа гэд чиний хийсэн үгэнд итгэн гэж бодоё. Одоо явж усан дор чамаас хөлс өмөртэй байна. Орой аав чамаа сайн хашраагаад өгнө биз." Нүдэнд нь нулимс зэлгэнэн түүнийг өөрийнхөө нулимсаар ятгах гэсэндээ ч тэрв өөрийгөө өвлөхийг хүчиллээ. Тэгээд өчтөрхөн Максийн утсыг хан савчгаа зодуулж байхдаа ч үзүүлээгүй нулимсаа тэр үед л түүний өмнө гаргаж ирв. Тэгтэл түүний царай ховсгийн намайг өөрөвдсөндөө ч тэрв аргат гэсэндээ ч тэрв өвдөг дээрээ сөхөр цугаа тухай толгойд нь хөргөн сонсч ялмаа. "Чи 5 настай жаахан хүүхэд биш шүү дээ. Надаар битгий дахин дахин хэлүүлэх гээд байна. Тийм зүйл гэж байдаггүй юм. Ирээдүйд ч байхгүй. Чамаг айсныг чинь харж байна. Зүгээр л тэр галзуурсан байж болно шүү дээ. Хэрвээ тэр үнэхээр зомби байсан бол ангийнхан чинь чамаг ингээд явуулна гэж юу? Гэхдээ Макс, би үнэхээр тэнийг зомби гэж бодож байна. Би түүнийг зомби болсон гэдэг болоосоо буцаж чадахгүй байлаа. Гэхдээ бас нэг талаас түүний зүг байж болох юм гэж бодогдно. Анханасаа л түүнийг зомби гэж итгэхийг хүссэн өргөдмөр бодлосоо болж хүчингийн хэрэгтний галзуурхад ингэж сүр болгосон байж мэдэх юм. Гэвч кинон дээр хүмүүс өөрсдийн үл итгэгч зангаасаа болж алуулдаг шүү дээ.
харин би тэднээс өөр. Би бол итгэвч. Ингиж бодохдоо би өөрийгөө яг л киноны гол дүр мэтэр төсөөлж эхлэв. Тэгээд дахин нэг удаа түүнийг ятах гээд амаа нээх гэтэл Макс тийм зүйл гэж байдаггүй маа. Түүний ямар ч эргэлзээгүй шууд хэлсэн байтал нь намайг үнэхээр аргагүй болгоо. Тэгээд зүгээр л өрөөлөгөөгүй нуулж эхэллээ. Би навшгиж тэр яагаад надад итгэхгүй байгаа юм? Үнэхээр зомби биш байсан гэж юу? Өчтөр Макс над руу тэгж хашраагүй байсан бол би түүний утсыг ханс авахгүй байсан байх. Тэгэд би шийтгүүлж өөрөөх утсаа түүнд өгөхгүй байх байсан юм. Ядаж зургийг нь авсан бол ингээд гадаа юу болж байгаа бол? Ямар нэг зүйл олж харна гэсэнтэй удтал ширцэн ч бүх зүйл хэвэн байх бөгөөд чухам тэр үедээ л би яагаад тэднийг байдаг болох гэж тэгж их хүсэж байгаа өөрөөсөө жаахан айх шиг болов. Хоёр цаг хэртээ өрөөндөө суусны эцэст нь бууж өгч хийх юмгүй дээд бас өссөндөө доош бутал Макс юуч болоогүй юм шиг бүүдэн дээр хөвтчихсэн зургтаар кино үзэх бөгөөд над руу нэг хэлэн хийж ирсэн өнөөх байлдаантай киногаа үргэлжлүүлэн үзэх зураа. Илгүр гараад ирээч. Өнөөдөр тэр хоёр ирэхгүй гэсэн. Гээд хинэрчгүй карта сонгов. Багш минь өөрөө гараач. Ингийн үед би ингэж хэлэх байсан. Гэхдээ энэ бол хараал эцэг хэвэн биш өдөр. Тиймээс зургийнхэн картыг нь шүрч аваад гэрээс гарахтаа үнэхээр миний зөвгүүдийг батлах ганц шултгай сэжүр болдосоо гэж дотроо нууцхан залбирна. Гэхдээ дэлгүүрт орж ирэхэд өнөөх багшийн аимшиг төрөх баг багаар замхан арилж хий төсөөлөл зэргээр хэдийн ойлгоод ирчихсэн байхан дээр. Бүх тасаг бүрэн бүтэн ямар ч зомби гарсан шинж үгүй. Тиймээс түрүүний өөрийнхөө хийсэн зүйлээсээ жаахан ичих шиг. Учир нь хэрвээ тийм зүйл бол хамгийн түрүүнд өртөх газар нь дэлгүүр байх ёстой байх байсан болохоор тэр. Ер нь л канон дээр тэгдэг шүү дээ. Хүнсээ базаа, нуух дэнтэр гэдэл. Тэгээд тайвширсан ч маргааш очиход ангийнхан маа намайг хулчгар гэж шоолондоо гэхээс ичсэндээ газар доороо нуухтчихмаар санагдаж эхлэв. Дэлгүүрээс талах, алим, өндөг зэргийг аваад махны тасгаар явахад гахаа мах бараг дуусч үнтэй өхрийн мах бас дахианы мах үлдсэн байв. Тэгэд байсан хоёр удах гахааны махыг сахислуугаа хийн дөнгөж эргэж байтал цаанаас нэг бүдүүн ирхэн айклан гэрч. Хүү минь наад гахаа махаа надад өгч. Ах нь ихий арч байна. Чи өөр дэлгүүрээс авна биз? Маа. Гээд халааснасаа нугларч өвчээсэн $5 гаргаж ирээд гарт нь натгуулаад. Сагснаас минь өнөөх хоёр гахаа махыг аваад цаанаас нилээд хэдэн үхрийн мах сахислуугаа шидчихэд яаран алхахад надад түүний зөв зөв өргсөн мөн нилээд би сэжтэй санагдан түүний тэрхтээ зүйлсийг харвал лаазалсан самар нилээдтэй харцаг бас том том савлгаатай уснууд сагсны доош тавирт нь өрөөтэй байх бөгөөд дахин нэг газар сагсан нилээдтэй лаазтай шошоон сагсруугаа хийн гомгийн тасруу зүглэж байгаа надад яг л тохой шиг санагдав. Би түүний юу хийж байгаа сайн ажилласан бөгөөд тэр огтгонч зогссонгүй энд цэнт очиж сагсаад үртэл юм хийсээр л байлаа. Миний үтсэн кинонууд надад хэтэрхий хийг заагаад өчгсөн бололтой. Тиймээс л би одоо юу хийх ёстойгоо тэгж сайн мэдэж байгаа байх. Бүр бис дарааллаар нь шүү. Тиймээс л энэ махтгүйд яваач юм байх. Би яаран үлдсэн махыг бүгдийг нь сахислуугаа шийтчихэд амтны тасаг руу зүгэллээ. Дотороч зомбинууд ирэхэд идэх хоолтой байгаа гэрийнхэн мань хараад надаар бахархандаа гэж бодно. Тэгэд өөрөнхөө идэх туртаа бүх зүйлсийг хүссэн хэмжээгээр авсан боловч нэг л дутуу санагдаж хэрвээ дийлдэг бол дахиад ч авчмаар санагдана. Амьдралынхаа ихэнх цагийг мөрөвтгөд зарцуулсан над шиг хүн бол энэ бүхэн цоо шин ядал явдал. Том үсгээр эхлэх шинэхэн ботном мэд санагдана. Яаж ч байсан би амьд гар. Касан дээр нэлийн удаа очирсныг эс тоцвол сэтгэл санаа дайчгүй сайн байх бөгөөд харин миний авсан чихэрлэг зүйл сэдэн өдрийн хоол вэ гэдгийг бодох зур. Касны бүсгээ сурмаг гэх чинь миний авсан зүйлсийг уншуулан надаас $287 нэхв. Мөнгөний сургаар ухаан орох шиг болж хэрв зомби гарч ирэхгүй бол яах вэ
гисэн айц хүүтэн хөс чихруулах шиг боллоо. Хэрвээ ийм их мөнгө амттанд үрснэ гэж ав мэдвэл үгүй ах мэдвэл би зомбинуудыг гарч ирэхээс өмнө ахтай алуулах байх. Тэгсэн ч буцаахад оройтсон учраас салганан байж карт өгөөд авсан зүйлсээ хоёр удаа тухаан хийгээд авч явах гэж үзвэл би яагаад ч дийлхэргүй хүн дажээ. Дөнгөж нэг тортоог нь л арай гэж үргэж юм. Энэ үед худалдагч хүсгээ миний хийж байгаа зүйлийг хараад насан дөрөвгөө хүүхдэд их хэмжээний юм зарсанд асуудалт орно гэж бодсон бололтой санаа зовлонгүй. Чи ганцаараа явж байгаа мөн? Яагаад ийм ихийг авч байгаа юм? Гих мэтэр асуугаад эхэллээ. Түүний асуултанд юу гэж хариулахаа мэдсэнгүй. Хэдий худлаа хэлэх гэсэн боловч 287 доллар байхад яхав дээ. Гисэн шүү юм толгойд эргэлтэн. Нилийн бодсны эцэст нэг юм амнаасаа төхөрсөн хариулт унгах гэж байхад хин нэг юм өрөөсөн татах шиг болоход эргээд харвал гэрийн өглөөш тамирын өмд цанцтайгаа яваа Макс зогсож байх бөгөөд амьсгаад ч гэсэн над руу гайх сайнстай харж байснаа. Энэ мөгдийг чи аваагүй ч дээ гэж итгэж ядан хэдэн үг унгав. Удаад байх нь гайхад байсан юм аа. Наад толоо нь аваад гарнаас нь өнөөх толооныг шүрж авахд айсанда өвдөгмөн чичирхийг мэдрв. Айжмаар давсагмэн чинэрч хариугүй шээхнүүдээ хэлтэ мэдрэмж төрж эхэллээ. Хэдийн ах бит хоёр дөрвөн насны зүрхтэй их тэрсгэн өссөн боловч иймэрхүү зүйл би ахаасаа өгтлээ байдаг байсан. Тэр жил аавын төрөвчөөс мөнгө хулгаалan Star Wars-ын лазер сэлм ахад аав юу ч хэлээгүйч ахтаа өгтлээ зодууж байснаа санаж байна. Тэр одоо өөрөө машин засварын газар ажилладаг. Бас надаас эрт мөнгөний үнэнийг мэдэрсэн болохоор надад ч үүнийг ойлгуулахыг хүсдэг байх. Тиймээс өөрийгөө өмөрч хэлэхээр хил ам идрээд үг гарахгүй. Түүний гараа талаахыг гэхээс харцмд алтчиж байлаа. Мэдээч Макс тэр үнийхээс ухаан сууж дүүгээ дэлбэрэлт зодохгүй нь ойлгомжтой. Тийм гэдгээч нотлох шиг худалдаж имэгтэй тандан яг л 18-тай хөөрхөн охин нарс байгаа юм шиг өөртөө ихтэй нам дугаар. Энийг буцааж болох уу? Гэж асуулаа. Кас ч нэмэгтэй. Мэдээж 24 цагийн дотор болно л доо. Харин ямар шалтгаанаар буцааж байгаагаа менежерт бичгээр мэдүүлэх хэрэгтэй. Үүнийг сонсоо толгойд гинт өөрийгөө хөлбөрч өгөх гэж байгаа хүүхдийн төсөөл бууж өөрийн мэдлгүй. Макс, буцааж болохгүй шүү. Гүйж байна. Гэд алгаа хавсарх хайтахад хариут Макс. Амаатат. Амаататад наана цосож бай. Гэд ширүүн мөнгөөр зандарв. Энэ үед юрдөө толгойд минь орж ирсэн ганц санаа бол газар өвдөглөн сууж түүнийг зөвшөөрөхөөс нааш босохгүй байх явдал гэж үзлээ. Харин Макс миний хувцас тас татаад чи үнэхээр өхмөргүй байгаа бол яг одоо боссон чинь дээр шүү. Гэж ичих хайдан аяархнаар хэлэхэд бидний бүтэн игнийг таглан цогссон байгаа болохоор цаанаас хамгаалагч ирж холдуулахар зэхэж байгаа харагдав. Энэ үеэр төрөөний бүдүүн нөхөр хоёр тэрэг дүүрийн төрчгээд хажуугаар нь зөрөхтө ахад хандан хэрвээ хүүгээ үгийг сонсохгүй бол дараа нь харамсах болно шүү. Гэж анхааруулж хаад яран дэлгүүрээс гарч одов. Макс тэр хүнийг гүйлгэж харан түүний авсан зүйлсийг нэг гүйлгэж харч хаад ууртаа нарахгүй хүнсний зүйлсийг аваад дэлгүүрээс гарав. Одоо бодоод байхад бүх өсвөр насныхын энэ зүйлийг байх боломжтой гэж боддог байсан бололтой. Эсвэл тэр үед ах маань зүгээр л олон хүмүүсийн замыг таглаж дургууг нь хүргэснээр зүгээр л холтыг хүссэн байж ч мэднэ. Бид гэрлүү харих замын дурш эвдрэлгүй явсаар бараг л хэвийн гудмаар явсаар гэртээ орж ирлээ. Бараг л хэвийн гэдэг нь манахаас нэлээд зайд осол болсон бололтой хүмүүс бужигнсан байсан. Үүний дараа Макс зурхтаа сайхтай юмыг яаж мэдхүү гэсэн айтай хэд хэдэн сувг гүйлгэж үзэж байгаа харагдана. Тэгтэл нэг сувг дээр хотын төвд халдлага болсон тухай нөтрүүлж эхэллээ. Сурвалжлагч бүсгүй айсан байдалтай буудал цааныг мэдээлсэн. Бас нэг сувгаар цагдаагийнхан энгийн иргэд рүү гал нээсэн тул ард иргэд бослог гаргажээ. Их өөр мэдээ шууд цацагдаж эхлэхэд миний ярьсан зүйлс ахын үзэж байгаа зүйлтэй улам л ойрхон болж байлаа. Би баярлахгүй байж чадсангүй.
эцэст нь миний зүв байсан батлагдлаа. Макс ээжлүү залган спикер дээр нь тавив. Би, ээж та тэдний харсан юм уу? Зомби манай сургууль руу дайрсан. Тэр одоо хотын төвд айл хэдийн тарч гад байгаа. Макс, битгий дэгстүүлээд бай. Гэхдээ ээж наа чинь юу болоод байгаа юм бэ? Их чимээтэй сонсогдож байна. Ээж, өглөөнөөс хойш ийм л байна. Та хоёр зүгээр үстэй. Сайн сонссонгүй. Фреди дахиад хэлтий. Сайн сургууль яасан гэнэ? Би, зомби. Зомби манай сургууль руу дайрсан. Та ямар нэг зомби харсан уу? Ээж, зомби? Макс, Фреди юу яриад байгаа юм бэ? За дараа ярий. Шинээр өвчтнүүд ирж байх шиг байна. Гэж хэлээд уцаа таслав. Би, ээж тэд нар чинь зомбинууд. Макс, тэр чамаа сонссонгүй. Би, гэхдээ ч юу болоод байгааг сонсон биз дээ. Арай одоо хүртэл надад итгэхгүй байгаа юм шив. Биднийг ин ярьж байхад хаал гонгон хин нэгэн гэрт орж ирлээ. Би ч айсандаа яаравчлан бүдэнгийн ард орж нуухдав. Макс ширээн дээр байх шилэн сүвнэрийг аваад босч байгаа харагдав. Тэгтэл картарт хэн нэгний алхаа аярхан сонсогдох бөгөөд танил хоолоо бидний нэрийг дуудхан дээр. Макс, Фреди, та хоёр байна уу? Би, ава. Хитрхийг баярлсандаа шууд л өдрүүгүүлээ. Тэгтэл түүний царийг хараад цоцсондоо хоошооныг алхав. Түүний хувцс тарай нь нэлэнхүүдээ цусан бодогджээ. Мөн гартаа бейсболын төмөр цохор барьсан байгааг нь харвал түүнд ямар нэг зүйл тохиолдсон нь таж. Ах ээж рүү буцаа залах гэсэн боловч ээж утсаа авсангүй. Харин аав өөрийнхөө ангийн бүг сумтаа наваад намайг галдгалуу дуудан шургуулганд байгаа хэрэгж болох бүхий л хутгийг ахыг тушаалаа. Энэ үеэр ахч аавын яриад минийхтэй олбож ойлгосноор бүхний гадарлаг бололтой. Төрөөний асаа хоёр тортоо зүйлсийг машин руу зөөгөөд өөрийнхөө хитэн хувцсыг минийхтэй гартаа атгасаар намайг машин хурдан суугиж замдрав. Аав машин барьж аль болох хурдан хотоос гарах эрхтэйг бид хоёрт тайлбарлаж өгөх зураа хэдийн ээжийг орхичихсан байх шиг. Би, аав, бүгдэр ээжийг авахаар явцгаая л да. Тэр эмлэгт одоо болтол байгаа. Аав, хотын төвд юу болж байгааг чи мэдэхгүй байна. Тэр хар утаа гарч байна уу? Энэ бүгд тэндээс гарч байгаа. Хаасайгүй хүмүүс үхцгэж байна. Намаг нааша яаж ирсэн та нар төсөөлөвчгүй. Би, тэгсэн ч гэсэн ээжийг өргөж болохгүй шүү дээ. Макс, ээж аргаа алоод нааша ирэх болно. Максыг ингэж хэлсэн миний толгоо руу дэсэд авах шиг болов. Хэдий ээж Макс хоёр таарч тохирдгүй боловч би дотроо түүнийг ээжд хайртай гэж үргэлж итгэдэг байсан юм. Тэгтэл мөн нохон гөлөг. Аавч ялгаагүй хоёлаа навшнууд. Би, хэрвээ ээж байсан бол хизээч биднийг ингэж аяхгүй байсан. Макс, чи түүнд итгэдэг шиг би ч түүнийг бидний дэргэд үргэлж байна гэж итгэдэг байсан. Би, юу гэсэн үг вэ? Аав, одоо болцгоо. Бид ээж рүү чинь явахгүй. Тэгээд л гүцээ. Би, аав, Макс юу гэсэн бэ? Тэр бидний хайсан гэж юу гэсэн үг юм? Аав, ээж бит хоёр чинь салах гэж байгаа. Тэр айл хэдийн өөр хүнтэй болсон. Макс, бас тэрнийхээ хүүхдийг гаргах гэж байгаа. Баяр хүргэе. Чи ах болон нусгай минь. Миний дотор харахуулаад ирлээ. Би л ганцаараа энэ бүхний мэдээгөө байсан гэхээр өөрийгөө хэр тэнэг байсан юм бэ гэж гайхах шиг. Ээжийн оройтдаг болсон, түүний таргалах болсон, бас надад илүү анхааралтай жийлэх болсон гэд бүгд л их байж лтэй. Тэр надтай салах ёс хийж байсан байх. Эцэст нь эргэн тойрноо хараад миний бодож ихсэн зүйл бол эдгээр зомбинууд Canon дээрхээс хэрэг ялгаатай бол мөн алхаж буй хөлтөл зомби үндэстэн зэрэг дээр гардаг шиг өрх бэлтгэд юу хэрэгтэй вэ? Харин замаар явахад машинд юмнууд ачиж байгаа айлууд хаасаагүй дайрлах бөгөөд зомбигийн тухай мэдээлэл ийм хурдан тархаж байгаа болохоор хүмүүс тэднийг эргээс өмнө бэлдэж авч амжиж байгаад тэдний өмнөөс баг зэрэг баярлаж байна.
Бидний цааш явах тусам зам олон бүр төгжирч, өмнө нь алхам алхмаар ууршлаад байдаг байсан бол бүр сүйдээ алхамж ууршлахгүй гацаж орхив. Хаа сайгүй сигналцсан ууртай хүмүүс нэг нэгнийгээ хашигчин зандарч, зарим нүүргвчтэй зүүх аваад машин орхоо цааш явж байгаа нь ч үзэгдэнэ. Энэ үед хажуу тал зогсох машинд ахын үеийн нэг охин байх бөгөөд удалгүй цанхан онгойлгон тэр хоёр ярилцах боллоо. Макс, чамаа хин гэдэг вэ? София, харин чамаг. Макс, Макс. София, ингээд та нар юу болоод байгааг харсан уу? Ингээд хэлэхдээ дөрөвнөөс хойш оролдож байсан таблетээ өргөж бидэнд бичлэг үзүүлэхэр сунгу. Ердөө 20 минут өмнө тавигдсан бичлэг боловч хэдийн 30 мянган хүн үзжээ. Энэхүү бичлэг цагдаагийн газрынхан хүмүүс лөө гал нээж байгаа тухай байх бөгөөд уудуусны дараа өнөө хүмүүс нь хүлгүй дахин босч ирж байгаа тухай минут ахсан бичлэг байв. София, чи нэг жинхэнэ гэж бодож байна уу? Макс, жинхэнэ байхаа. Дүү маань тэдний нүдэр харж, харин аав маань түүнтэй нүрээр тулсан. София, тэгэхэр чи итгэхээс өөр аргагүй болсон байх нэ? Макс, нэг тиймэрхүү л. Гэхдээ та нар яаж мэдэж хотоос гарах болсон юм бэ? Софиагийн ээж, манайх уул нь өнөөдөр гэр бүлээрээ уулан даврах гэж байсан юм. Гэхдээ л уулын замыг хэсэг цэргүү таажсан байсан. Тэгээд энд хотоос гарах гэж байсан хүмүүсээ зомбины тухай сонсоод энэ зам онгорхоо байгаа гэхээр наашаа зүгэллээ. София, нэг иймэрхүү юм болсон юм да. Софигийн аав, гэхдээ үнэхээр тийм зүйл болсон гэдэгт итгэхгүй байсан юм. Харин та нарыг хараад итгэх шиг болж байна гэж хэлээд аав руу их хачин харав. Аав маань зустай цамцаас олж нүүрэн дээр өвсөрсөн цусаа арилгасан байсан ч нэг л тайван биш харагдаад байсан болохоор энэ хэлсэн байх. Аав, марцнаас намайг Эдвард Клэр гэдэг. Ард сууж байгаа залуу бол манай баг хүү Фреди. Харин чамаа хэн гэдэг вэ? Софиагийн аав, Грис Монте. Энэ миний эхнэр Жасмин Монте. Манай охинтой та нар хэдийн танилцсан байх. Эцэг эхчүүд ярьж байхаа үед Макс болон София нар нэгтэр юу болоод байгааг судалж байлаа. Миний хийх зүйл үлдээгүүд бол эргэн тойрноо ажиглаж дэлгүүрээс авсан шоколадаа задлан идэцсэн. Эцэг эхчүүдийн яриа ихэнхдээ зомбигийн тухай байснаа сүүлдээ уус төрлөө шилжиж энэхүү яриа зөвхөн манай хоёр машин гэлтгүй хойд урд арт талын хүмүүсийн анхаарлыг татснаар нилээд одны хүнийг хамарсан чухал мэдээлэл болоод ирхэн тэр. Хин нэгнийх нь хэлснээр бол хотоос 50 км орчим нэгэн хорогдох байр байгаа бөгөөд хэдэн сарын өмнөөс генет тэрхүү байрыг барьж ирсэн гэх. Мөн тэрхүү хорогдох байранд орохын тулд асар их мөнгө төлөх шаардлагатай ч гэлцэн. Хэр олон хүн ярьж байгааг нь анзаар өгөөч утаа өнөртөж эхлэхэд аав болон бусад хүмүүс машинаасаа гараад хоошоо ажиглах бол хит хитэн газар түрүүчийгээс нэмж гал гарсан байх бөгөөд бүгд машинаас гараад явцгаах болов. Инхлээр миний дөрөвний дэлгүүрээс авсан зүйлс ямар ч хэрэгцээгүй болж машинд үлдэх болж байгаа болохоор би машинаас бугах дормчхан байсан ч машин алхамж хөдлөхгүй байгаа болохоор арга буюу аав хоёрыг дагаад яв. Аав гартаа ангийн бугаа барьж сумнуудаа халаасараа дүүрэн энд тэндээ хутаг халаасслан явах бол ах аавын барьж ирсэн төмөр бейсболын цохиргийг барьж ногоо хэрчдэг хутгийг бүсэндээ тогтоон урд гарн халахна. Харин би тортоо зүйлсээс хэд хэдэн шоколад аваад бодуулкын дотор оноо тэдний ардаас халахлаа. Замдар бүх хүмүүс нэг их яаралгүй алхаж байгаа харагдана. Тэгтэл гинт хооноос ямар нэг машины үргэлжлэн сигналдах сонсогдов. Хүмүүс бүгд гайхан харж чимээ намж юм. Ямар нэгэн зүйл ажилтгыг хүлээсэн боловч нүдэн тусах зүйл харагдахгүй байсан ч хойноос хүмүүс яран гүцгэж эхлэхэд тэднийг дагаад урагшаа гүцгэлээ. Хойноос ирсэн хүмүүсийн зарим замаас гарч байшингуудын дундаас сүлжих бол
зарим нь машинаас машины хооронд өсөрч, зарим нь эцэнгүй орхигдсон аль нэг байшинд ороод суцгалаа. Харин бидний хувьд ямар нэгэн шин санаа гаргахаас илүү олонхийг даган зам дагаадгүй. Ятсан хүүхдээ ойлгохдоо уртхан талд нь зураатаж, ави намаа гүүгэрээ гэж хашгирах хүртэл би эргэн тойрны хүмүүсийн юу хийж байгааг хараад ухаан санаагаа гээжээ. Макс миний нөгөө гарнаас сатгаж, замдаа таарсан хүмүүс хідүүлхэн аль болох олон хүний урд гарах гэж оролдогч. Энэ амьд гарахад нэмэртэй хэсэг нь эргэлзээтэй. Тэгээд чирэгдээд гүйж байх явцдаа хоошо харж, алин жинхэнэ зомби болох хүмүүс юу хараад тэгж хурлаг босныг ажиглавал, ангаас нь цустай амтай хүмүүс замдаа таарсан хүмүүс лөө дайрч чадчихад л босоод явна. Дараагийнхаа хүн лөө дайрч байгаа нүдэн тусав. Тэдний нүүр нь нэлэнхүүдээ цус болсон тул эрүүл хүмүүсээс ялах нь тийм хэцүү биш байлаа. Гэхдээ царайнд нь зомбиныг шиг цагаанууд, тасархаа ам, хар цус хурсан шинж жалга бөгөөд зүгээр л маш их цус мөн зарим нэг газар хазуулсан юм уу гэмээр шүдний орон ажиглагдав. Зам цаашаа хэдэн километр дөрвөжилж бид хэр их гүүх хэрэгтэйг нь мэдэхгүй тул ингээд тэднийс амжирахгүйгээ ойлгоод хааны газар орч нуугдъя гээд онгойш болох дэлгүүр болгоны үүдийг болбож эхэллээ. Би ч хэд хэдэн газрын хаалгыг татаж үзсэн боловч нэгэн ч онгойлохгүй л байлаа. Айж балмагдан арагшаа харвал тэд ердөө 50 метрийн зайтай ойртоод ирч гэж. Дэндүү хурдан бас дэндүү ойрхон байсан болохоор айсандаа бараг л өмдөндөө шигш шахав. Харин аавын буу болон ахын цохиурыг харсан хүүхдээ төрсөн нэмэгтээ бидний хажуу зогссон байх бөгөөд бас л хааны газар хордох гэсэн бололтой айсандаа чичрэн бацхан хүүгөө чанга хэчин тэмрээд намайг ажиглаж зогслоо. Би энэ миний буруу. Би тэднийг гарч ирээсэй гэж хүсэх хэрэггүй байж. Би зомби дурлах хэрэггүй байж. Зүгээр л хар дарсан зүйл байгаасай. Гүй бурхан минь намайг хүчлээрэй. Тэдний битий ойртуулаач. Хэмээн аманда ботно салгансан гараа атгаад ботхыг хичээв. Тэгтэл цонх агарах чимээ сонсогдож, арихшаа харвал Макс нэгэн үнэт дэдлийн дэлгүүрийн цонхыг ахсан байлаа. Тэр даруй дуут тохоод угурч, чимээ гарсан сургаар зомбинууд наашаа гүйлдэж эхлэв. Макс юу хийснэ хоорой болохдоо наашаа зөвлөх 100-100 зомбиг ажиллаж байснаа. Өнөөх дэлгүүрт орох гэснээ болж, дэлгүүр онгоосны хараа дэлгүүрт орохыг оролдсон хүүхдтэй бүсгийг гарнаас нь татаад, намайг дагаад яваарэ гээд хар хурдаараа цаашаа гүйлээ. Бидний соёлт ертөнцөд сурааг зөөс нь бидний бүхэлд шүргэж мэдэх анхны алдаа нь энэ байсан юм. Ердөө цонхтой болохоор цонхыг нь хаглаад л орох болно гэж бодтол, үгүй харин ч өөрсдөө өрхөнд оруулах шахаж. Чимээ гарсан зүгт хэдэн 10 зомби тэр даруй овоорлдлоо. Харин тэдний ар зогсоод дэлгүүрт орох гэж шахаж байсан хэдэн удалгүй чимээ дахарлаанд дуулахаа болж бидний ардаас мушгиж эхлэхэд бид хамх хурдаараа гүйсэн ч баригдах нь гарцаагүй болов. Аав ангийн бугаа зэнгэлэн ойрцсон хэдийхэн тулгаа сумаа зоож, харин бид онгоочмоор юу байна бүгдийг нь шалгаж үзэж явтал ядаж байхад яр гихчээр хүүхдтэй бүсгүй бяцхан хүү өнөөх араатнуудаас айн орилж улам л олон зомбины анхаарлыг татаж байв. Бид хид хидэн онгоочмоор газрын үүдийг татаж үзэхэд бас л ялгаагүй төгжөөтэй байх бөгөөд өнөөх дууд тохоо тасралтгүй дуурснаар их олон зомби анхаарлыг нь татаж биднийлүү ойртох зомбинуудын тав багасгаж өгч байсан ч удалгүй бид хүүхдийн дуунаар бөөн амттар бүслүүчгээд хаашаа чөдөлж чадахгүй болчихов. Зомбинууд хүүхдийн ойлох дуунаар улам л ойшурч нааша айхлан орилж ирэхдээ нүд нь улаанаараа эргэлдэж гадчихмаар ил газар болгонлуул дайрч тэр болгоныг нь аав ангийн буу ахын барьсан бейсболын зөхөөрөөр аргалсаар сүүлдээ эцэж цуцсан яах чарахгүй байдалд орлоо. Гэхдээ л үхнэ гэдэгт анхаарлаа хандуулахгүй хэдэн минут ч болтгоо илүү амьдрахын төлөө эцсийн амьсгалаа зориулна гэсээр тулалцсаар л байлаа. Үнэн дээр тулалцсан хүмүүс нь ах аав хоёр. Харин хүүхэд хүүхдийн ээж бид гурав зүгээр л залбирна тэднээс цухтаж хацах гэж ойртох үед нь эвтэйхэн болтаад мод мэтэр түлхэн арай алж чадахгүйч
түр зуур өөрсдөөс олдуулах үед аав тэдний тэрхэн сумаа зоож байв. Бодлогын өнөөх бүсгийн өмнө тэднийг ойртоход үе жимжиж ойрлж шарлаад байсан бол гинт дуунахаа болж надад хүүхдээ тэмрүүлв. Тэгээд хүүхдээ өрөвдмөр бас хайр шингээсэн харцаар нэг харчгаад надад түүнийг цахиж үлдээж байгаа юм. Тэрнийг Даниэл гэдэг хүүхнээс харч хандараа гээд бидний лүү хамгийн их ойртод байсан зомбитой хэсэг лүү ойрлонгүйж ороод тэдэнд идүүлв. Харин түүнийг ингүүж ороход зомбинууд дунд завсар гарч бид тэр завсарыг ашиглан цааш цухтахад бяцхан хүү яагаад ч юм өөлих нь намжиж нэг зүйл дээр аварч байгаа бүх хүмүүсийн хараад гайхсан бололтой ээжигээ тэнд идүүлж байгааг ч мэдлгүй үзүүгээр эрмэн тэмэрч байлаа. Дотроо төрөөхөн өгсөн ээжийн өмнөөс нэг их харамссангүй. Харин түүний баатарлаг үйлдэл сэтгэл нь хөдлөн айцыг түр мартаад амд гарах аргаас өгчилж явахад нэг зүйл нүдний болонд сүмэлсэн. Тийм ээ, итгэлтэй байна. Тэр дэлгүүрт хүн байна. Гэсэн ч намайг дахин тэр газрыг наталж харахад хүн байхгүй гэж бодосоо гэсэн бололтой. Хөшгөө хааж харин хөдөлгөө мэдрэгцэнгүй. Аа, Макс, чи тэр машин дүтгүй байна үзээдх. Өөрөө бас нэг том машин л өгөөч хаалгыг татаж үзлээ. Би, аа, тэнд хүн байна. Аа, хадруу. Би, тэнд хоёр давхарт. Гээд өнөөх газрыг хуруугаараа залаа. Макс, энд түлхүүр хаалгаа. Тэгтэл гинт төмөр зүйл миний хажууханд шажигнан унтхан сонсогдож чимээ гарсан газар гүйчж удахар бол дүлхүүр байхын тэр. Тэгээд шийдсэн газрыг нь барагцаалаад өнөөх төрүүний авт хэлсэн газрыг хартал нэгэн бүсгүй цохож байх бөгөөд ахын хаалгыг татаж үтсэн ланд руу заачхад буцаад хөшгөө хаачхав. Би нэг их бодож тэнэглэсэнгүй. Дүлхүүрийг аваад ахлууч болодоо. Тэгтэл ахч өнөөх бүсгүйлүү харж дүлхүүрийг дарин унсан газраас наваад машин хэдэл мотор нь ажилж тэрхүү дуунаар зомбинууд өнөөх бүсгүйн дээрээс босч байх бөгөөд аа битгаарыг хамаг хурднаар ахын байгаа газар руу гүйцгээлээ. Тэгээд би яг машинд хүрээд хаалгыг татах гэж байтал нэг зомби миний ардаас зурж аваад том гихч нангаа над руу цустаа хамаа өртөлбөл би яагаад ч юм хүүхдийг гэмтэхгүй гэсэндээ буруу харч нуруундаа хазуулах гэж байтал аав гарч ирээд өнөөх зомби наад бууны хаамыг хийн гохыг даруу. Буундуу тас гих дуунаар Даниэл цочин уйлж над руу өнөөх зомбиний маш их цус үсэрч бас амруу уурсан тул өөрийгөө баргал халдвар авсан байх гэж бодоод яхаа мэдхгүй гацаж өрхтөл. Аав намайг машин түлхэн суулган өөрөө миний урд буюу жолоочийн хажуудлын суудлаар суугаад ахыг тодлон гişиг гэж хэллээ. Ах аавын үгэнд гайхаж урд машин байхад яаж явах юм бэ гэсэн айтай гайхсан харцаар харав. Магадгүй тэр зүгээр л машинд орч нуухтыг хүссэн байх. Тэгсэн ч машин маань том болохоор кинон дээр гардаг шиг машинаас машины дээгүүр явж магадгүй гэсэндээ зоргоо жанглан тулцсан гişигвэл юу машин дээр гарах нь бидний хэл арт багажиг нь хонхоотл мөргөд урагшаа жаахан төрж байгаад хий хаацлан дахиад л гацж өрхлөө. Машины хөнгөлсөн чанга чимээ урагш хойш тонгоч юм мөргөх хүчтэй дунслагаанд Даниэл чимээгүй байна гэж харинж байхгүй. Харин түүний ойрлоо биднийг уламж сандрах бөгөөд тэрхүү дуунаар зомбинууд цонхон дээр шавж зарим нэг цонх мөргөлтөөс болоод хэдийн цууран хагарахад бэлэн болсон байлаа. Аа, хош ухраа дахиад гарах гэд үз. Гэж сандран баргал хоолоогоор дахин ахыг зориг гарахыг шаардлаа. Ахч аавын хийснийхийн хоошо хамаг хүчээрээ мөргөн аль болох их цай өөрсдөө гарах нь урагшаа жийтэл урд байх зомбинууд нь ялга усэрч нэг зомби бүр цонхоор толгоогоошаа машинд ороод ирв. Гэхдээ түүний бүслэгийг тасарсан байлаа. Тиймээс л аман хий ангалзаж даран сарвцах бөгөөд харц ус машины цонхыг бүхэлдээ бүрхэж цонх арччихжийг ажилуултал байдал уламд ордож юу ч харагдахгүй нийл улаан юм болоод ав. Хамгийн хөгийн нь цонх арччихж өнөөх толгоогоор орж ирсэн хачин үстэй нөхрийн хүзүүнд гацаж үүнээс болж захын багахын хэсэг дахин дахин арчаад л байв.
Гэхдээ явах зам нь ганц тул толчин гიშгтэл. Машины дугуй шаварц суусан айтаа хий эргэж хэсэг гацснаа. Удалгүй дээшилж, Даниэл бит хоёр хоошоо гэдэг юм уу? Машин дэшиж урд байх жижиг тэргийн дээр харахад доорх машин доош хонхон сууж, шил хагарч бүү чимээ сонсогдлоо. Явад байгаарэ. Юу ч харагдахгүй байхад яаж явах юм? Тэгвэл надтай суудлаасай. Макс чимээгүй болон авыг урдуураа оруулж, өөрөө ардуур нь гараа тэр хоёрын суудлыг солигдлоо. Тэгээд хамаг урдаараа урагшлахад үнэхээр л кинон дээр гардаг шиг дог мэтрэмж төрж байлаа. Гэхдээ л айц сандран урдах зам харагдахгүй болсон тул унаж магадгүй гэж бодоод Даниэлийг чаг гих чинь барьж хөлөрөө урд суул руу жийж доош унахад тулхаар тогтов. Миний хажуугийн зогоод юм харагдах хэдийч хаашаалаар нүгэлтсэн олон зам байх болохоор харахаас харахгүй гилүүд үзнэ. Тэгэд нэлээн удаан дэшээ доошо гэж тусалж явсан нийцэд өнөөх олон зам манаас арай гэж салтал гинт машин хүчтэй юмрөгөн зогсоод дахиад л хацаж орхилоо. Дөрөвний их зомбигийн чарлаа намдаж ганц хоёр өөр тогтохгүй хүмүүс үзэгдэх болсон тул бид машинаас буу мөргсөн зүйлээ харвал хүнд даацын ачааны тэрэг бололтой. Тийм эсхий түндэр тул бид дахин дээгүүр нь явах аргагүй болж цаашаа алхах болов. Даниэлийн насыг барагцаал бол нэг орчим байх. Тиймдээ ч над шиг хүчгүй амт нь бол удаан өргөд явахд хүнддэн гэж бодсон уу яасан. Ах Даниэлийг тэрч цамцан доороо хатгалсан байсан шоколадаас минь аван түүний амыг хамхиулахын тулд нэг бүтнийг өгчгөөд өөрөө урд гараад гүгээд яв. Би түүний ардаас дагах бөгөөд аав хамгийн ард явж байлаа. Зарим хүмүүс ардаас зомби сүргэж байгааг мэдээгүй болдо тайван алхана. Гэхдээ бидэн тэдний талаар тайлбарлаад явах цаг байхгүй байсан тул урд гараад гүгээд явхад хүмүүс бидний хэрэг цустай хатгалсан байгааг хараад нэг бодсон байлгүй гүцгэж эхэллээ. Тэгэд нилээд удаан гүйснээс бүөн хүмүүс дунд тулан ирж цаана юу болж байгааг цагаан хоолоогоор зарлахыг сонсбол зам хаасан тул гэртээ хар гих зүйл бүдэг бодог сонсогдно. Энэ үеэр хэдийн бүрий оржээ. Уурсан эргэ цагдаа гэхэлүүд арч байгаа бололтой орилж хашигчин эсэргүүцэл илэрхийлсэн боловч орцсон нэгэлүүнд буудна гэхий буудлагаар сүрдсэндээ арайч ойртож чадахгүй байгаа бололтой. Аа цаг алга байна. Хэдүүл ямар нэг хоргодох байр олох хэрэгтэй. Тэр кафе яаж байна? Үуд нь онгорхо хүмүүс дүүлчих байгаа бололтой нэгэн газрын үүдийг зав. Бидний тэнд очиход хүмүүс хэдийн дүүрч нэгэн настай эмэгтэй бидний цай хайгалж өгөх бөгөөд намайг харсна их хачин царайлж. Жаал минь. Чи их зүйл үдсэн бололтой тийм үү? Ийм их цустай хатгалдаад. Угүй тэдэнтэй нүүр тулаад их айсан байх. Доошо тонгоо над руу орцсон аярхан шивнэж. Би яа санамжийг ч устгах чадахгүйч. Чамд тусалж чадах нэг зүйлийг мэдэх юм байна. Тэр их хилдэг бөгөөд хүн бүхэнтэй сайхан харцаад Даниэлийг ч өхөөртөн эрхлүүлж бас надад зарим авчирч өглөө. Хэдий тэр үүнийхээ хариуд бидээс мөг нэгсэнгүй. Аа таны хин гэдэг вэ? Гэж өнөөх настай эмэгтэйгээс асуув. Оливия, хүмүүс намайг Оли эмэ гэж дууддаг юм. Би тэнд яаж талархаач мэдэхгүй байна. Эхдээд та яагаад ийм зүйл хийж байгаа юм? Танд эдгээр аратуудыг наашаа хийж байгаа гэж хэн ч хэлээгүйгүй. Хүмүүс, чи эргэн тойрноо нэг хардаа. Хэдэнд одоо очих газар гэж байхгүй. Тийм байхад хөөж болно гэж юу? Хэрвээ тэднийг наашаа ирвэл би аль болох олон хүнийг багтаагаад тэрхүү төмөр торыг хаах болно. Тэ үнэхээр бат бөх гэдэгт би итгэлтэй байна. Үүнийг нөхөр маань энэ газрыг нээхдээ өөрийн гараар хийж байсан юм. Би хоол ус дуусвал яах вэ? Танд тийм их хүнс байгаа гэж юу? Хэрвээ хүнс дуусвал бид зомби болохоос өмнө нэг нэгний идэж эхлэх байх. Харин тэрнээс өмнө засгийн газар хүн явуулах биз. Тэгж л найдаж байна. Гэж хэлэн санаа алдав. Гадаа хүмүүсийн ойрлолдох сонсогдож, үнтэй зэрэгцэн нисдэг тэргүүд нисэлдэн
хас айгүй гал нэцгэж эхэллээ. Харин ойлын юм хэлснээр хаалгыг хаасан боловч үүдэнд орохыг хүссэн хэдэн арван иргэд аврал ирэн хашгирч эхлэхэд дотор байх хүмүүс "За хаалга, тэднийг оруулж болохгүй. Хаалганаас хол бай." их мэтэр хашгирч байлаа. Харин ганцхан ойлын юм зэрүүдлэн хаалгыг дахин онгойлгож маш их хүнийг оруллаа. Одоо бүр бүх сэрэх зайгүй хэдэн зуун хүн шавсан маш давчуу газар болов. Гэсэн ч зомби ойшир нь нааша зүглэж эхлэхэд хамгийн сүлжээ нэгэн бүсгийг оруулаад төмөр торыг дахин хаан дангиндал төвжээд зүгээр л хүмүүсийн үхийг харж уйлж бас бодож хүлээж эхэлцгээв. Тэр шүн хичнээн урт байсныг тэнгэрэл мэдэх биз. Цэргүүдийн гал нэг чимээ зомбигийн орилолдох чимээтэй харшин дайм болж байна уу гэлтэл байсан. Хүн дайм болж байхад унтаж чаддгүй юм билээ. Жаахан хүрхэхэд л өөрсдөө хүрхэх дуунаас айн сэрж байхад энэ бүтэхгүй асуудал. Тэглээ чинь хүн унтаад байх том зайж байхгүй. Тиймээс бүгд л боломж олдвол хурдан энэ газараас явахыг хүсч байлаа. Оли имигийн кафе эртний ив маягтай. Тийм ч том биш боловч 100 гаруй хүнийг багтаачихсан. Ингээд бодохоор ямар ч хазарч ихэдэл байвал хүн ороод л байх юм шиг санагдана. Гэхдээ дараа нь орсон хоно хэр тав тухтай байх вэ гэдэг л асуудал байх. Ер нь тав тухын талаар яриад ч хэрэггүй юм байна. Гадаа хүмүүсийн цогцоор дүүрж байхад бид энд ирүүл сурвал байгаад баярлаа сууж байх хэвээр. Тэгтэл хугацаа өнгөрөх тусам хүмүүс уурсан болохгүй бол өөрсдөө нэг газар олон гих метр ярьсаар л байлаа. Төрөөний хилсэнчлэн энэ үлгээр тавчив. Амьсгалахад ч бүгчим хэцүү газар. Тиймээс тэднийг ойлгохгүй байна гэж хэлж чадахгүй. Уртаас урт шүн дуусч ашиг нэг юм үүр сайлаа. Энд тэнд толох зомбинуудыг ажвал манай тал хэдийн ялагдл хүлээсэн нэлт. Мөн хаалга онгойлгоход л утаа болон хишүүний ихэн өнөр өнөртөн хаа нэгтээ хүн шатчихсан болов гэж бодогдмоор өмгийг хахална. Тэгж байтал өчигдрөөс хойш үүр цайхаар эндээс явна гэж яриад байсан дөрүн залуу хүмүүсийг толгоолон эндээс автобусаар хотоос гарахаар болов. Харин замд нь овоорлцсон олон хүний цогцос шатсан машинаас өөр зүйл үгүй. Тэгсэн ч ёбол амд үлдэх юм шиг ярина. Хүмүүсийг синхруулсээр дээлэнхийг нь авч явах боллоо. Ёбол өхөж мэднэ, эсвэл амьдэрч мэднэ. Ямартай ч орохт байрнууд таалгаа барьсан болохоор оролцохгүй гэж хэлээд байхад Йонгийн зөрүүдлээд байгаа хүмүүсийг үлдээх гэж нэг их хүчэлсэнгүй. Бас эмээгийн нэгдлэнд нээчтэйгээ уулзсан ч тохирсон боловч одоо хүртэл эмээгээс ч тэр, ээжээс ч тэр хариу ирэхгүй байгаа нь бидний үлдэхээс өөр аргагүй төрөж байлаа. Тэгээд бидний юу хийж байгааг харвал яг л алхаж буй хүмүүс дээр гардаг шиг торны цаанаас зомбинуудыг хурц үзүүртэй зүйлгэр хатган алж ойр хав зомби байхгүй болонгууд нэг хэсэг нь автобус руу сууж арай хүчтэй нөгөө хэсэг нь зам дээр байх машинуудыг өргөж холдуулж байтал цогцснууд дундаас нэлээд хэдэн зомби амьлан босч дөрөн хүнийг баттай гинтээгээд ав. Илүү олон хүн гимцэн байж ч мэднэ. Гэхдээ л тэд ойрхоноор автобус руу сууж хаалгаа хагаад хурдхан шиг машинаасаа зогцснуудыг дайран гарч байхдаа гинт цогсон ойрлдож эхлэв. Би хазуулсан хүмүүс юуч болоог юм шиг автобус нь сууж байхад л бүгд л буруугаар ирэхгүй гэж айж байсан. Гэтэл үнэхээр л миний бодсноор болж хинч хаалга онгойлгосонгүй. Цонх чагарсангүй. Харин бид зүгээр л амьсгаад дараа автобусыг хэрхэн чичирхийж байгаа болон хүмүүсийн хэрхэн орилдож байгааг санаа зовнингүй харц зогслоо. Өглөөний 9 цаг. 3 цаг өнгөрсөн ч өнөөх автобуснаас дахин хөдөлгөөн мэдрэгцэнгүй. Тэгээд бид бүгд тэднийг үхсэн гэдэг таамагт хүрээд хэдий харамсалтайч бодлогын мартан хэвийн байдалтай шилжээд байлаа. Зурагт, радио, гар утас хэвийн ажиллаж, цөөн хэдэн жирэлцэн суугаад бас стоцвол
зурагтаар бодит байдлыг үнэн зөв зарлана. Мөн энэхүү халдвар зөвхөн манай хотод тархсан биш. Бусад 23 томоохон хотод одоогийн байдлаар илрээд байгаа тул зарим хотуудыг бүрэн хамгаалтанд авч гарч орох бүх замыг хаасан болохоор нэр дүрцэн тэдгээр хотууд руу зөвлөхгүй байхыг анхааруулжээ. Харин халдварт нэрвэгдсэн бусад хотуудад тусламж үзүүлэхээр хэдийн цэргүүд явуулсан гин. Мөн вакцин гарах болон хоргох байр барихад анхаарч байгаа гэлээ. Тэгэл сувг эргүүлэнгүүт зомби судлалын ухааны доктор ч их шиг хачин нөхөр өөрийн бичсэн номоо барьчихад зомби харвал дагс болон нухсыгийн гэмтээ эс бүгөөс тэд өгөхгүй. Мөн тэднийг эргүүлж авч ирэхэд бидний технологи хөрөхгүй. Хүрээ дэмчиллээч тархин үхсэн тул найдлага байхгүй гэх мэтээр хүмүүсийн сэтгэл санааг дордуулсан зүйл ярьж байв. Гэхдээ бидний шиг хийх зүйлгүй хүмүүст нөхцөл байдал нь тэгж таарад тэрхүү яриаг нь сонсохоос өөр арга байсангүй. Магадгүй би тэр номыг нь ч биччихсэн чадах байх. Бүхэл кинон дээр задаг анхны алхамуудыг яагаад энэ эргүү амьтны зургатаар дахин дахин жалчих ёстой юм бол зүгээр л ямар нэг сэтгэл сэргийх дуу гаргаж болдоггүй юм багтаа. Иймэрхүү байдалтай 3 хоногт тог захилгаан тасарч ганцхан усал хивээр гоожж байлаа. Заримдаа хаа нэгтээ бүрээндүү болов гэмээр дуу сонсогдож тэр зүг рүү ойр байх зомбинууд гүйлтэн явцгаа. Тэгэд нилийн удаа дуугарч байгаад томоохон тесрэлтгийн тэрхүү тесрэлтээр нь газар баг зэрэг чичирхээлнэ. Бодвол энэ засгийн газрын явуулж буй зомби устгах ажиллагаа байх. Ингээд болохоор яг л канонд ороод ирчихсэн мэт. Гэхдээ дог сайхан зүйл огтхонж байхгүй. Хаа сайгүй буундо зомбиний хашгараа. Хамгийн сүүл амд үн гарснаас 5 өдрийн дараа л бид ашгүй цэргүүдийг олж харлаа. Тэрнээс өмнө үргэлж зомбинуудаас өөрсдөө хамгаалж тэднийг нааш оруулахын тулд хамаг чадлаараа эсэргүүцэж байсан. Эцэст нь найзлах тасраад байх энэ үед цэргүүд ирж биднийг аврах болсон гайхамшиг хэлтэй. Гэхдээ энэ зам хэтрхийх зүйлсээр дүүрсэн байсан тул тэд биднийг өөрсдөө хүлээх бөгөөд замыг цэвэрлэж байгаа тул аюулгүй байдлын үүднээс биднийг битгий гаргаж хэлж байлаа. Тэгээд тэд өөрсдөө хамаг бохор ажлыг хийн өмхийрч мөөцөн цогцсуудыг цогцсны уданд хийгээд машин тачин зомбинуудыг ортуул гална. Нэг мэдсэн цогцс ачиж буй ачааны машин цогцсоор дүүрээд дахин машин болон цогцсны уд илгээхийг хүсэн холбоогоор дээд тушаалтнуудтайгаа ярилцаж байгаа нь сонсогдож байлаа. Ингээд бодохоор хичнээн хүн тэр машинд ачигдсан бол гэхээс өөрөө ирэхгүй сэтгэл шимширнэ. Тэд хин нэгний хайртай эцэг их үр хөөхөд найц нөхдөн байсан байж таараа. Гэхдээ одоо тэднийг тэнч байхгүй. Түүд удалгүй ардаас бүхэл бүтэн салаа ярьж тэдэнд дэмжлэг боллоо. Тиймээс ажилч урагштай явж машинуудыг нь ачхан ачиж цогцснуудыг зөөхөн зөөсөөр эцэст нь хүсэн хүлээсэн мөчөрж автобусаа зэргүүд биднийг нүүлгэн шилжүүрхээр авч юм. Гэхдээ автобусын суулгахтаа нэгэн төрлийн цусны шинжилгээ явуулж эрүүл хэсгийг нь тогтоосны дараа 18-45 насны эрчүүдийг цэрэг татах болсон тухай бидэнд туулглаа. Хүмүүс мэдээж үүнийг эсэргүүцсэн боловч тэд маш олон хотод халдвар нэгэн тархсан болохоор цэргийн хүч хамгийн хэрэгтэй байгаа тухай бидэнд тайлбарлаж хүнддгийг шалтгаантай хүмүүсийг хүчээр авч явахгүй гэж байв. Ихдээ хүсэхгүй байлаач явж явахгүй гэсэн үг биш. Хүнддгийг шалтгаан байлаач тэр шалтгааныг нөгөө хүн хүндэтгэж үзэхгүй бол явхал болдөг юм. Тиймээс ах маань 19-д болохоор аа маань 42-д болохоор зэрэг татагдаж би л насан туршигөө гэдэг шалтгаанаар ганцаараа хоргох байрлал явах болов. Хэдий аав Макс хоёр надад салахгүй гэж би ч тэднийс олдохгүй гэж тэдгэр зэргүүдтэй зүйл бүрээр үдсэн боловч тэд хоргох байр аюулгүй үн дээрээс нь тэнд намайг харч амтах ажилтнууд байгаа гэдэг аав хоёрын санааг амраачгаад намайг хүчээр өөр автобусанд суулгаад явуулав. Харин би улам л өрөвдөлтэй амтан болон өөрийгөө их хүн гэдгээ ч умартан хамаг амтны дунд нус нулимстайгаа хутгалдан ардаа үлдэх хотыг нулимстай нүдээр шертэн явж байлаа.
Тэгээд замд явж байхдаа арай тайвширн иргэн тойрноо харвал хүмүүс намайг айлын эрхүүхэд гэдэг нүдээр хараад байгаа юм шиг санагдана. Эсвэл дараа нь ардаас нь очно гэж хэлээд байхад салахгүй гэж зөрүүдлээд байдаг хочир бацаангийн харцж юм уу? Ямартай ч өөрийнхөө байгаа байдлаасаа ид ичиж эхлэн дуугаа хураагаад байтал ард суух бяцхан охин намайг өрөвдсөн анзаар харан аргадах гэж оролдоод байлаа. Энэ нь уур юм улам хүргэж зүгээр л юу ч ярих хүсэлгүй болчихов. Тэгж байтал хажууд ойл юм ээ Данилийг тэмэрчгээд тэрэнд намайг ахыгаа аргадараа гих мэтийн зүйл ярих нь бүрч галзуур улмаар. Хоёр цаг ирээдээ өөрийнхөө ичмэр байдалтай эвлэрэн илүү хүчтэй байх ёстой гэдэг зүйлсээр өөрийгөө зоригжуулж явж байтал бид ч хорогт байрны гадаа ирж бүгэн цэргүүд биднийг ухтаж авлаа. Тэгээд отогш оруулахдаа нарийн үзлэг хийж бидний вакуум өрөөнд тус тусд нь хийгээд усанд оруулж хангамжаас ирсэн цэвэрхэн хуц өгөөд шоронгийн маягтай төмөр торон хаалганууттай байранд авчирлаа. Гэхдээ унтах буюу орогнох байр нь ганцхан бөгөөд нэг том сургуулийн цааш шигэнд бяцхан зай олгоод түнжил гуцаа нэг газраас өөрсдөө очиж авах тухай дөрөдөд яваад өгөн. Намайг тэнд сууж байхад ойр хавьд бүх хүүхдүүд надтай дотносох гэж оролдоод байгаа ч юм шиг санагдана. Гэхдээ тэд бүгд надаас дүү болохоор өөрийгөө хүүхэд тасрагч болохгүй тулд тэднээс аль болох зайгаа барьсан үлцгийтэй. Тэгтэл нэг удаа автобусан сууж миний ард сууж байсан бяцхан охин надаас ойр тойрноос явж үлцгийг өрхөд оол ийм хажуугаас надад хандан Данилийг харж байх болохоор чи явж түндээ тоглол гэж хэлээд хамаг төлөлгөө нурагаа тайчглаа. Тиймээс дуртай дүргүй муухай цан гарахгүй тулд тэрнтэй ийш тийш явж үзв. Харин түнти явсан тийм ч муу санаа биш байжээ. Хэдий тэр надаас жоохон боловч үнэхээр үзэсгэлэнтэй мөн их хөвчлөлтэй охин байв. Түүний нэрийг Маккензи Фой гэдэг. Мөн тэр 10 наст боловч насандаа баймааргүй гэрсэн ухаалаг охин шиг санагдлаа. Маккензи ганцаараа яваа ажээ. Түүний ээж нь багт нь өнгөрч харин аав нь цэрэг татлахаар явсан юм байж. Тиймээс ойл юм яг л бидний имэ шиг бид гуравт анхаарал тавьж ийч тэр дэггүй охинтой нэлээд дотн танилцаад хорогдох байранд хэдийн 3 өдрийг өнгөрөөсөн байна. Гэвч өдөр хоногуд нэг л хэвийн нэр өргөжлөх бөгөөд агцгүй Маккензи гих тэрэл охин надад хорогдох байрнаас гадуурх зүйлсийг мартахад тусаж байх шиг санагдана. Цохос дуртахад цэргүүдийн ийш тийш холхилдох шинээр иргэстэйс хүмүүсийн байршил болон хааны халдар авсан иргэн байж болох тухай завлгаа авах нь энэ хорогдох байранд миний гол ажил боллоо. Хүмүүстэй ярьж тэдээс тодорхой мэдээлэл авчгаад газрын зүрх тэдний хийснээр тэрхүү газрыг нь 3 өнгөөр тэмдэглэнэ. Ногоон, шар, улаан. Ногоон бол аюулгүй, шар бол аюултай. Харин улаан бол ойртож болохгүй бүс. Үүнийхээ хажуугаар би цэргүүд яриаг өдөржин нууцаа сонсдог бөгөөд Ап болон Максийг хаашаа явуулсан мөн эргэж ирэх магадлалыг нь хүмүүсийн ярианаас тооцож гаргадаг байв. Тэгтэл нэг удаа намайг тэднийг тагнаад байгааг анзаарсан нэгэн офицер ир цэрэгт орохыг хүсэе юу гэж асуув. Харин би түүнд үнэн байдлаа тайлбарлавал тэр дачгэнт л инээж хин шин цэргүүдийг тийм газар руу явуулах билээ дээ гэд миний санаа сайн амраасан боловч тэднийг сайн тололдог болохоор явуулчих магадгүй гэх таамаглалаасаа босч чадахгүй л байв. Тэгсэн ч түүнээс ингээд асуучгүйл аав ах хоёрыг минь хараандаа авчгаж магадгүй гэж бодоод амаа амхаад өнгөрлөө. Тэр өдрийн өрөө ойл юм ээ Маккензи бид гурав хүзэр тоглоо сууж байтал газар чичиглэх чимээ мэдрэгдв. Хүмүүс үний нэг их анзаараагүй бололтой байсан ч зарим нэг иргэд цэргүүдээс асуувал тэд туршилтын журмаар бэлтгэл хийж байгаа юм а гэж харууллаа. Энд орой өдөж гарч явахыг хатуу өргөлдөг. Мөн гадагшаа арах цонх байхгүй зүгээр л гэрэл нэвтрүүлэх тунгалаг биш хил байдаг болохоор энэ үнэхээр туршилтын битэл байсан эсхийг хэлж мэдэхгүй. Гэхдээ бараг чимээ гаруугүй боловч газар чичиргэж байгаа нь мэдрэгцэн надад тийм ч их таалагдсангүй. Дотроо арай хотыг дэлбэчхийгүү байгаа та гэж бодсон цэвэрлэгийн амжилттай явж байсан болохоор арай ч үгүй байх гэж бодоод нөх тоолгүй өнгөрөв. Түүнээс 2 цаг орчим дараа цэргүүд их хачин боллоо.
улам бүр зогсож байдаг зэргүүд ээлжэ болоогүй байхад гарч урж, нэг л хариуцлахгүй, нэг л айчихсан байх шиг санагдав. Энэ тухай ойлын юмэд хэлвэл тэр санаа зовлтгүй гээд хүн тайшруулах гээд юунд нь санаа зовхгүй зэргүүдийн хамгаалалтанд итгэхийн айтчихсан байлаа. Би дотроо яачихсан дүүрчихсэн тарихтай юм бэ гэж бодно. Энэ үеэр бүгд унтах бэлтгэлдээ орчихсон, ороо засахын тусаад унтахын унтаад эхчихсэн байлаа. Маккензи миний хажуугийн зайд нүгэд ирчихсэн болохоор түүнд ч гэсэн энэ тухай хэлсэн зүг гэж үзээд түүнийгч бас зэргүүдийг ажиллаараа гэтэл тэр ч духтаа зөвшөөрөв. Шүн дундын үед хин нэг намаа хэсэгс чинь нойрноос нь сэрээлээ. Босоод гартал Маккензи надад чимээгүй байхыг тохиод гарнаас нь хөтлөөд нойлын өрөөний дээд булан байх тунгалаг шилдээ сухны дэргэд авч ирэн намаа цонхоор хар гэв. Тэгээд түүний хэлснэг хийн цонх руу авиртал нэнгийн үйхээс илүү чимээтэй байх бөгөөд нислэг тэргүүд нисэлдэж, буундууд ачгналдаж, уутаа цэргүүд хаасаагүй гүйлдэж байлаа. Бодод байсан ч наашаа ирэх замдаа ганц ч харуулын цэрэгтэй таараагүй юм байна. Маккензи, би сая зэвсгийн агуулгад илбэрсэн гэж сонссон. Яг энэ үеэр дээрийн харсан нэг эр офицер ирээд урдуур нь явж өнгөрсөн нь намайг хараад талц зогссноо холбоогоор зомби сүрэг бидний бүслээд байна. Нэмэлт хүч яаралтай явуулна уу? Ичгээд гүйж одов. Эхээр нь хашааны зүг харуул тэнд ихэнх зэргүүд бөөгнөр байршсан байх бөгөөд хашлагны дээгүүр тасралтгүй гал нээж ардаас нь зэргүүд хайрцагтай сум болтой зүйл дамжлан зөөж байгаа харагдав. Зомбинууд чимэнд татагддаг. Тиймээс энэ буундуу тасрахгүй цагт тэд дарихаа болохгүй. Төд хөдөлгүй хорогдох байгууламжны төмөр хан нуран унлаа. Төмөр тор нэрхийн унахад ардаас нь 5 метр орчим өндөр хантай дүүзхвиц цогцснууд болон зомбинууд нуран унаж цаанаас нь хизээд уусах нь үл мэдэгдэв. Усан буул шиг хурдан юмнууд орилдон ирж замдаа таарсан болон тасар татаж эхэллээ. Маккензи энэ хүү чимийг сонсон надаас юу болж байгааг асуугаагүй бол би хэдий хүртэл ингэж тэнийг юм шиг хард зогсож байсныг бурхан л мэдхвэц. Би бүхэлдээ айц гэдэг дөнгөнд түлэгдчихэд байсан юм. Ухаан ороод хамаг хурдаар ойлын мэдэр гүйж очтол цаанаас заалны алгонгож цэргүүд гадагшаа гал нэсээр ойрлолдон орж ирлээ. Бодол би нилээд олон цэрэг орж ирсний дараа хаалгыг хааж өөрсдөө хаа нэгтээ хацуулсан хэсгээ шалгаад айсан хүмүүсийн хашгирааныг нэмэлт хүч удахгүй ирнэ гих зэргээр намдахыг оролдов. Харин хамгийн их айсан хүмүүс нь тэд өөрсдөө бөгөөд яах ч учир олохгүй байх шиг санагдана. Холбоогоор ямар нэг мэдээ ирлээ. Харамсалтай нь сайн мэдээ биш. Учир нь эндээс 2 км зайд орших хамгийн том зэвсгийн агуулгын террористийн дайралтаас болж дэлбэрсэн болохоор засгийн газарт бидэнд үүрэх хангалттай хэмжээний зэр зэвсэг байхгүй байгааг гин. Тэгээд энэ бүхэн маш хурдан болж байгаа болохоор тэд одоо хяналтаа алдахгүй байх тал дээр л анхаарлаа хандуулж байна гэлээ. Орогдох байрны нийт 3000 орчим мөнгө иргэн 50 орчим цэргийн албаагч мөн нэг эмч байна. Ингэж хэлсэн ч тэд хариултаа өөрчилсэнгүй. Бид бүхний хүлээх хэсээр л байна. Тэр шүн хинч цурам гэсэнгүй. Яах ёстойг бодож хаа нэгтгээ саалга өвдөд ороод ирэх юм шиг санагдаж хаалга руу гүлрэн. Мөн хүчтэй хаалга болох чимээ заалны дотор зөөрэгтэн зарим үед энд хинч байхгүй байгаа мэт гів гинэт чимээгүй болцгоо. Ингэж нэг ашгүй үүр зайлаа. Байгалийн гэрэл заалыг гэрэлтүүлж эхлэхэд бид тогоо хэмнэн гэрлийн унд тацгаа. Гэхдээ нэг л харанхуй амир санагдаж бидний сэтгэлийг дулаацуулах үчивхэн зөвл нь тэрхүү гэрлийн ламп юм шиг мэдрэмж төрнө. Хэдий гэрэлтэй байсан ч гэрлийн унтраахыг хүсэхгүй тийм мэдрэмж. Эцэст нь бид хаашаач гарах гэрцгүй болжээ. Тиймээс зүгээр л хүлээцгээж эхний хоногт бид юу хийх ёстойгоо тунгаан бодов. Хоёр дахь хоногт өлсөж бас уурлаж эхэлцгээв.
3 дахь өнөрт хүмүүс галзуурч хилцгээсэн бөгөөд энэ нь заалны өнөөх юм харагдахгүй цагийг хаглах. Мөн зомбинуудын дундуур гүйж хоол олж ирэх удахгүй тэнийг санаагаа хэрэгжүүлэх талаар маргаснаар эхэллээ. Засгийн газар бидний тусламж явуулна гэсэн ч одоо болтол сургагүй. Харин бага насны хүүхдүүдэд энэ нь хамгийн хэцүү байх бөгөөд тэд байнга уйлалтна. Гэсэн ч зэргүү засгийн газарт найцсан хэвээр л байлаа. Тиймээс ч бид 6 хоног одоо дувсаар дүүргэцгийн өвчгүй хичээн амьдарч байлаа. Гэвч эцэстээ Даниэл амьсгалхаа болов. Маккензич байнга хэвтэх болж яг л Даниэл хүүхдээ ямар байсан яг тийм байдалтай боллоо. Харин Ойлын эмээ байнга л Даниэлийг ингэртэй наан суух бөгөөд үхсэн гэдгийг мэдсэн хэрнээ л бяцхан хүүхдээ бүгүүлж байгаа айта баг зэрэг хөдөлгөөн сум. Одоо зомбиудын гинүүн дээр яагаад хүүхдүүд гол дүр байдаггүй учрыг ойлголоо. Учир нь тэд амархан хүчтэй хэврэг амьтад болохоор гол дүр болж чаддгүй юм байна. Жих шүүгэн толгой эргэж биеийн хамаг тамир барагдан ус уухч тэмхэлгүй болсон. Эцэст өлсөх мэдрэмжээгийн нэг л хөнгөрсөн мэт мэдрэмж төрнө. Өөрийнхөө ясыг баг багаар тэмдэрч эхэлнэ. Магадгүй удахгүй би яг л Африк хүүхдүүд шиг яс арьс болох байх. Эсвэл тэрнээс минь өмнө зэргүүд ирж биднийг аврах байх л та. Би тэгж мөрөөдөөд буцаад л унтав. Тэгээд өнгөж унтаж эхэлтэл хүмүүс ойрлолдон хөл гар дээрм гişгэлж эхлэхэд нойрноос сэрэд эргэн тойрноо хартал өглөөх нь нас барсан Даниэлийн нүүр нэл цус болчихсон. Муухай ойрлон ийш тийшээ гүйж харин Ойлын эмээ энд ирээд нилээд дутансаар байсан найз эмэгтэй болох хажуугийн уцны Фридрийн ихчийг хазаад дахин өөр нэг эмэгтэйлүү дайрч байгаа харагдав. Тэгэд Маккензиг сэрийн гарнаас нь татан босгосон боловч тэр хөл дээрээ тогтохгүй унаад байгаар нь түшээд Ойлын эмээ болон бусад халдвар авсан хүмүүсээс холдохоор өнөөх Нойлын зүг яравчлангүйлээ. Тэгтэл хойноос буундуу сонсогдож хүмүүс ойрлолтод эхлэхээр нэргээд хартал зэргүүд халдвартай халбаргүй гэж ялгалгүй нүдэндээ харагдсан бүгдийг буудаж байв. Тиймээс би Маккензиг жирээд хүмүүсийн дунд орч ихсээр арай гэж нойл очтол тэнд хэдэн бүсгүйчүүд бидэнтэй уралдаад орцгох бөгөөд өнөх бүсгүйчүүд ч айсандаа нойлд ороод хаалгаа төгччихлээ. Харин хаалганы гадна хүмүүс аврал ирэн хашуурч зогсоо цагүй хаалга болбон. Надтай нийлээд 7 хүн. Яг энэ 7 хүн яг одоо дэлхий дээр хамгийн амиа хичээсэн хүмүүс болцгоосон байх ажээ. Харин хаалганы цаана алуурчид, ханны цаана нүхтлүүд бидэнд зүгтэх газар гэж үгүй. Гэтэл буунд улам л агартна. Хүмүүс улам чан хашгирч, хаалга онгоолгож биднийг оруулаач дээ. Бурхны нэрийг барьжгүй гэж эхлэхэд бид хизээ энэ хаалга онгоон тэд бидний хүүс тэмтрэх бол гэсэн айц хамаг биемийн ясыг ингнуулах шиг болж үхлийн хүлээ юу ихэж мэдхгүй зогсцгоо. Энэ үед хаалганы зүгээс ирсэн сум хөлний минь хавцаа тусахад бид сандралтай хаалганы урдас олдтол гай болж дахин нэг тэнсэн сум ирж бидэнтэй зүгэрсэн өндөр бор ихчийн цээжинд оноо. Түүний цээжнээс цус яг л ус шиг урсах бөгөөд тэр байсан байрнаас огтхон ч хөдөлгүй өнөөх цусаа тэмтэрч үзэн нааш цааш шалхаж байснаа газар лакийн сугад хинч бүсгүйлээ ойрцсангүй. Бүгд түүнээс холцоголоо. Цус. Тэр бүсгийн өрдөө энэ үгийг л дахин дахин тавтах бөгөөд гарын салганаж хоолойн хөшин хүнийг шиг чичиргэлж эхлэх нь тэр. Түүнээс тутахгүй бид ч шоконд орсон боловч тэр нэгэн л энд бидний нүдний өмнө байгаагаас хойш түүн туслах гэж түүний хаалганы урдаас голдуулах гэтэл тэр нүрээ цустай гараараа даран өөригөө толонд харснаа урьлах гэж байгаа айта амаа муухай ангалахснаа гэдрэгээ саваад унчих. Тэр хүчгэснү юу болоод байна? Яаж энэ халдвар ороод ирчих вэ? Тэр ч гэсэн халдвар авчихсан юм шүү. Цуснаас айдаг юм шиг байна. Тийм бол зүгээр ухаан алдчихсан байх. Амьсгалж байх шиг байна шүү дээ.
үзүнд нь хургаа тавиад үз. Алив нааш нь татгах тусалтай. Хидийхэн жихэндээ түнд өргөх хүсэхгүй байсан ч бүсгүй огт хөдлөхгүй байсан болохоор баг зэрэг тавширч түүний хөлөөс нь татаад хаалганаас голдуулан өөрслөөгөө таттал дахин хид хэдэн сум ирж бид буцаад байсан байранда ирцгээв. Хаалганы зүг харвал сум орж ирсэн нүхнүүдээр цус урсаж байлаа. Яг л эцэг нь хийж байгаа мэт олон удаа буудсан болохоор өөр хэд хэдэн сум өнөөх газар хөвтөх юмхтэй гонж тэр хэдийн амьсгал хураажээ. Дараагийнх нь хин нэгний хаалга өшөөлөх юм ээ. Хин нэгний хатуу гутал хаалгыг хизээ мөдгөө өвдөд ороод ирэх нүхэлтэй хүчтэй тийрнэ. Харин тэнд байсан ахмад насны эмэгтэй Маккензи бит хоёрыг хамгийн цаад талын ойлд оруулан "Нана жимиг нуудаа таалгаа тоцруулсан төгч" гэж хэллээ. Бусд нь зөвшөөрч өөрсдөө агархаа төлнөс том агархааг нь сонгон авсан хаалганы хажууд очин зогссоо. Би ч тэдгээр агарханаас нэг сонгон аван хийсэн ёсоор нь хамгийн цаад талын ойлын хаалганд орж Маккензиг суултрын хажууд суулган өөрөө хаалганы доогоор юу болж байгааг амсгаа тарын харж байтал түрүүхэн өгсөн өнөөх бүсгүй нүдний минь өмнө амлан босч хаалганы хажуу зогсоо цэргүүдийг ирэхэд алхаар цэхиж байсан хүмүүс рүү дайрч тэд ч түүнийг олон удаа шилээ зүссэн боловч тэр өөхгүй байсаар хэсэг хугацааны дараа бүгд халдварлан газар тэрийн унцгаач хуурч эхэллээ. Ягаад ч тэднийг хамгаалах зэвсэг болох шил тэрхүү өхөлд огтхон ч нөлөөлсөнгүй. Бүр нүднийх нь алимт хүртэл зогцсон байхад. Тэгтэл цаана өнөөх цэргүүдийн өрлөлөх чимээ буун дутаа хоршин хатаж эхлэхэд би ч юу болж байгааг нь үнэндээ харсан юм шиг л боллоо. Өгсөн хүмүүс зомби болдог юм байна. Яг л The Walking Dead шиг. Энэ үеэр өөрийнхөө үзсэн бүх зомбитой киног эргэж зүүлэн санаж өөр юу гардаг билээ гэсэн ухааны юм бодож байтал гинэт хин нэгэн хаалганы минь урд тулж ирв. Амт хүн байх учиргүй болохоор би ч зочих шиг болон чимээ гаргалгүй хоошоо болтол тэр хаалгыг хоёр гараа хүчтэй зохин чимээ гарч байна уу гэсэн хэрэгтэй хаалганы өмнө хэсэг зогссноо өнөөх буун дуу гарч байгаа зүг хамаа хурдараагүй очиод хаалгыг хүчтэй мөрглөө. Бусдынч түүнтэй адил үйлдэл хийж хаалганы цаанаас ч мөрөх мэт хүчтэй чимээ гарна. Зомбинууд бие биенээ дуудаж байтал хаалга живдрэн тэдний хийх нэргүй үйлдэлүүдийг ажиллаж цаашдаа юу болохыг амсгаа дараа харц судал хаалга онгохоо тэдгээр зомбинууд юу ч болоогүй мэт бөөнөрөө гаргаад явцгаалаа. Бас ганц хоёр зомби нааш орж ирснийг дуртаган зөв болгоо. Гэсэн ч эцэст нь бүгд гарч өнөөх буун дуу гарч байгаа зүйл үгүйлдэж гүйж явахдаа хүмүүсийн цогцсон тэглэн унцгаж байна. Ямар нь хуурч ямар нь хуурлгүй хөхтэйг одоогоор ойлгоогүйч толгойдөө буудуулбал дахид зэрэхгүй байх гэдэг зүйлтэй бат итгсэн болохоор өгсөн хүмүүсийг тархиндаа буудуулсан хэсгийг харж өөрийн бодлоо батлах гэсэндээ тэднийг их удаан ширтлээ. Маккензи, юу болоод байгаа юм? Юу чи? Чи яаж байна? Зүгээр ихтэй хөсөж байна. Эсэрэ, утахгүй сэргээд ирж биднийг аварна. Хин, биднийг үхгээд орхисон тэр хүмүүс юм? Үгүй, аава хоёр маань. Бас тэд намайг энд байгааг мэдэж байгаа. Манай аав ч гэсэн намайг энд байгааг мэдэж байгаа. Хэдий төрсэн аав биш ч гэлээ надад их хайртай. Гэхдээ биднийг аварна гэдэг боломжгүй. Энэ олон зам минутыг хар л да. Тэдний хит чинь. Би тийм зүйл болохыг хүсэхгүй байна. Хүн хоолгүй ус уугаад 20 хоног амд байдаг гэсэн. Чи ердөө 6 хоног байна. Дахиад ч тийсэн. Тиймээс сэтгэхэд зүгээр л хүлээ. Би тэрэнд чинь огтмч итгэхгүй байна. Одоо ч би амсгаагаа төгжвөл өгч чадах юм шиг мэдэрч байна. Маккензи дахиад жахалт хийсч чамаасгүй ямар нэг арга олдхол өстэй. Маккензигийн би улам л муудах бөгөөд түүний амьсгал суларч
заримдаа түүний амьсгалтай байх шалах хэрэг гарч байлаа. Гэхдээ түүнд санаа зовсон доо биш. Түүнийг үхээд над руу дайрахыг гэхээс л үгтлээ ажиг лөө. Гэсэн ч бас өөр нэг талаас тэр миний дүүгээс өрсөх болсон болохоор бас өөрийгөө ирхэн шүтээ гэсэн бяцхан бахархал үлдсэн болохоор түүнийг өөрсдийн нуувч болгосон бяцхан өрөөнөөс зүгээр нөхөөгд гаргаж чадахгүй. Заримдаа түүнийг над руу дайрвал зүгээр л хазуулаад энэ бүхнийг дуусгая гэж бодно. Эсвэл гараасаа салгаж чадахгүй байгаа. Өнөөх толны агархайг харна. Би яг юу их болоо гэж өөрөөсөө асуу. Дэвж дэвж нэг удаа цонхроо матсан. Гадаа юу нь ямархуу байдалтай байгааг харахаар өндөтл. Хөл дээрээ тогтохгүй чичрэн яг л дөнгөж төрсэн янзах шиг тэнцвэр болохгүй байгаагаа гайхаад хөлөө харснаа баргал цоцсондоо ойрлцохсонгүй. Сууж байхад илүү нарийнхан болж байгаа нь мэдрэгддэг байсан ч арай ч юм хэмжээндээ тулчсан байх юм гэж санаагүй. Яснаас өөр зүйлгүй өөрийн аимшигт төлөө харан болмогцсондоо уртаа сурт санаа алдан Маккензигч өмнө нь ямар байсныг төсөөлөн одоогийн түүнийг харвал тэнгэр газар шиг ялгаатай байхаж. Юу нэр анх их дурхаа хүн байсан л та. Тимээс түүний би минийхээс сул байгаад нэг их гайхаагүй билээ. Тэглэхэд би ч өөргөө түүний ажид зүгээр гэж хэлэх аргагүй болжээ. Магдгүй би одоо алхахаас бусдаар илүү дотоо хөдөлгөн хийх тамир тэргүй болсон мэт. Тэгэд эцсийн найдвараараа шалхахаар цонхлоо арай гэж гартал гадаа нэг ч үхтэл байхгүй байлаа. Энэ үед л өөргөө цухтаж чадах юм байна гэсэн бяцхан гэрэл тодорч газраас өвсч болтохоо олж итгэсэн гэхээс яран аль чадгаараа цонхлоо аврав. Гэхдээ цох маш бага онгодог бөгөөд зөвхөн агаар л оруулах зорилготой болохоор тэрүүгээр гарна гэдэг бараг л боломжгүй. Тиймээс л түрүүн тэр цонхлоо тэгж их яраагүй байх. Харин одоо өөргөө харсан болохоор ямар ч чичиг зай байсан багтаж чадах юм шиг мэдэрч хамаг хүчээрээ тэндээс цухтыг өрлөлтөө. Толгой багтажгүй л болгон тэр. Азар энэ үеэр 0 зомбигүй байсан юм. Тиймээс намайг цухтахад юу ч саад болсонгүй. Би ч төвөггүй тэндээс гарч одоо. Гэхдээ газар унахад л хамгийн хөвцөн бөгөөд бүр сүлд гарах гэж байгаагаа Маккензид хэлэхгүй санала. Харин одоо бол нэг л гарчихсан болохоор түүн гарснаа хэлэх ямар ч утгагүй бөгөөд хортон хоолоолж идэгсэн гэсэн хүсэл өргөлөн бушуухан дэндээс холдов. Хаасайгүй цогцос. Тэр хэрээр өмхий анхлахч. Одоо тэр өнөр надад тийм ч их хамаатай биш болжээ. Өрчөгдөрхөн л хин нэгэн цонхорч байгаагаад үхтлүүд хэзээ явах юм бол доо гэж ярьж байсныг санаж байна. Гэхдээ тэд одоо хаана байна? Хичнээнхээс нь ямар ч зомби олж гарсангүй. Тэгээд ямар ч садгүй явсаар цэргүүдийн галт огооны гадна ирлээ. Хизээд онгорхоо байдаг тэр өрөө ягаад ч юм төмөр гинжээр гаднаасаа гинжлэгдсэн байх юм. Тэгэхэр нь цонхор шагат л дотор нь дүүрэн өхтөл холхилдэж байхаар нь би ч айсандаа доошосон. Тэдэнд харагдахгүй хичээ хүнсний агуулхад очтол тэр байшин басалж очтой байлаа. Харин хажууханд нь байрлах харуулын цавхагны хаалга онгорхоо байв. Ямартай ч тийшээ гарч үзнээ санагдаж, аз таарл баг зэрэг хүнс бас дэвсэг болдох байх гэж бодоод чимээ гаргалгүй хажууханд тийшээ авиртал. Дотор нь хинч байхгүй байх бөгөөд харин хин нэг нь нөөцөлж тавьсан болов уу гэмээр лацтай хүнс хан дагаа давхарлан өрөөтэй байв. Тэхэрэн шуудхан л доо тэгнийн байрлах нэг лацтай том комбодыг татаж аван шургуулгуудыг нь уудлан лаз онголгоч болоод яран байж арайш нэгэм задлаад ховтоглон идэж гарлаа. Үнэхээр амттай байгаа болохоор зүрх тогтолж хүчтэй цохилж эргэн тойрноо харагсанатай цонхоор иш тийш харвал гадуур ерөнхийдөө байдал намгүй байх бөгөөд өгтлүү төдийлөн нэг их харагдахгүй байв. Хан хорогдох байр нь үүд хавцал хид хидэн өгтөл зулэрсэн байх бөгөөд бидний бүслээд байсан тэр олон өгтөл хаашаа ч юм бэ тэнэн алга болжээ. Магдгүй бидний хөрснийг мэдээд явцгаасан байх.
Тэгж бодо жоохон тайвшир Маккензи ч гэсэн жаахан ийд хэцүүлэхгүй нэг компот зөнхөлтөл. Зөнхөн дотор нь гарбуу байж таарна. Би ч бөөм баяр болоод шатаар уруудан айжхан бөөм. Хин нэгэнд баригдчихгүй гэж гидэж явсаар өнөөх цонхны доор ирвэл тэр цонх хэтэрхэн өндөр бөгөөд би гарах аргагүй ажээ. Тэгэхээр сандалч юм уу нэг тиймэрхүү юм олох санаатай цаашаа хит алхна. Булан тойртолгаа сайгүй хөтөл намайг ухдах бөгөөд харуулын цанхуу дээрээ сарагдаагүй тэр олон хөтлөөтэй гинт нүүр тулан. Тэд намайг харан шууд л намайг чиглэн ирж би ч айсантай харах хурдаараа цугтлаа. Хараал гэж тэд үнэхээр хурд юм. Тэд намайг хөөж эхлэхэд л би өвхөн тодорхой болжээ. Эсвэл тэрнээс ч юм нүхээ шийдчихсэн байж магадгүй. Учир нь түрүүн хийдэг хөлн дээр хитрхийх мэдчихснээс болж дотор муухай өргөж бүлжмөр санагдана. Түүнээсээ болж толгой эргэн өнөөх компотны том том ширхгүүд ходоод нэмэн хананд үргэд зурж байгаа хитэ өвдөж байлаа. Дээрээс нь олон хоног хоолгүй явснаас хөлмөн өмнөх шигээ хурдан хөдөлгөө байсан байв. Харин тэд надаас бүхэл энгийн байх үеигээс мөн хэд дахин хурдан болохоор намайг гүцгэд ердөө л хэдэн секунд ангалтай. Тэдэн дундас нэг нь онцгой хурдан бөгөөд ирв сайтайл дүүлж үнхэлцгийг нь хагартал айлгаж байлаа. Тэгсэн ч удалгүй тэрхүү араат нь нуранд нь тулж ирээд хариугүй намайг зуудгийн даван дээр би өнөөх болсон гарбугаа зүгнээс арай гэж гаргаж хурдхан шиг үзэн тушаа газарт нь голлуулаад гохыг нь дарлаа. Фак. Би нүдэн нь. Доктор Палгийн амьдралын хамгийн сүүлчийн мөчдөө хэлэх үг нь ердөө л фак байж дээ гэж бодож амжив. Учир нь би буугаа сумтай эсгийг нь шалгаснаас цэнгэлээгүй болохоор тэр шүү дээ. Тиймээс буу миний гарт огтхонч буудсан гэсэн дөргөлт өгсөнгүй. Тэгэл өөрөгм нь хазаж байгаа хин нэгнийг харахаас айсандаа нүдээ тас санала. Зүрх минь цусаа юулж буй айтаа хүчтэй цохилж тэр хэрээр би минь хүрнэ. Дэлхий хэтрхий хурдан эргэтж байх шиг. Тэгэд одоо эрэхт эсэхгүй өвдөлтөнд өөрийгөө бэлдэн бие чангаллаа. Тэгэд ингээд л яг хазуулах байхтай гэж бодтол гинт дээр эсгүн юм унаж биш хоошоо саван газар хөвтчихв. Гайхад нүдэн нэгэд хартал төрөүний намаа хацхаар амаа анхан сарлуулж байсан зомби яг дагдсан дундаа буудалчихсан миний дээрээс дарж дараа нь удаа дараалан бууны шуухнсан дуу гарч зомбинууд ар араасаа толгой дараалан унаж эхлэх нь тэр. Тиймээ, би аврагдчихэ. Тухайн үед өөргөө ийм азгүй навш гэдгээ ч мэдлгүй. Ингээд сайн бууддаг хүн ааваас өөр байхгүй гэж бодоод баярлсан да. Шууд л сад тавьж орхисон. Гэхдээ хэд туйлширч болохгүй гэдэг бяцхан эрүүл ухаан үлдсэн болохоор буудсан этгээдийг болохоор нүднийхээ булангаараа түүний хайсар эцэст нь байшингийн дээвэр дээрээс түүнийг олж гарлаа. Тэр аа биш байна. Хар. Үгүй, хараас ч хар юм. Түүний толгойлог үгс маань өртөөл юм байна. Толгой эргэн нүдний харахгүйч, гүн харахгүй живлээ. Үлэн дээр их мэд хийм аялтай. Гарахгүй бол чи үхэх болно. Гурван жилийн дараа. Зомби хэрхэн үүсэн тодорхой болж халдварыг цохон бүтээсэн хүмүүс нь цаазаар ахуулжээ. Гэвч хүмүүсийг өөрсдийн иршээлтэд оруулахын тулд халдварыг албаар жирийн иргэд дунд тараадаг цэргийн хамгаалалт сайтай бат бүх хантаа бүлэглүүд нэг нэгээр тутахгүй болсон тул засгийн газар тэдний террорист ажиллагааны өмнө хүчин мөхсдөж өөрсдийн амар амгалангийн төлөө буулдгийн тэдний хамгаалалтанд торны цаана амар амгалан амьдрах болов. Харин би тэрхүү үйл явдлаас хойш эмлэх төрөгцсөн бөгөөд франкин шоконд орж хүндэрсэн гэдэг онш тавиулж тархиндаа саадчлалтаа болсноор хүл гараа мэдрэхээ болж байнгын асарганд орв. Одоогоор шин төрлийн эмчилгээний аргыг нээж илрүүлэхийн тулд эмч нарын туршилтын бай болоод байгаа юм. Намайг аварсан гэх тэрхүү хар арьст офицер эртээ би өмнө нэгээр тутахгүй олон удаа хорогдох байранд тарлж байсан талаар дурдсан байх. Харин тэрхүү ер нь нилээд сайн ар талтай байсан болохоор
Макенси бит хоёрыг өнөөг хараал эцэн аюулгүй тодтолтой байгуулж юмд үн төлбөргүй байлах болж оронд нь би өдөр бүр тэдний хийдэг тамлалтанд хүлцэнгүй андах ёстой байлаа. Тунг нь хоёр дахин ихсэг. Өдөр бүр тэд иймэрхүү байдлаар ярилцдаг. Нухсанд нь хорошо бүдүүн зүгээр тариа тарьж тэр нь миний хөлийг эргүүлж ажилтдаг болоход туслан гэдэг. Гэвч тийм биш. Одоо бүр уруулд нь хүртэл мэдрэл алдаж эхлэж байгаа болохоор байнга шүлс гоожиж хэлмэн ч ойлгохгүй болсон. Харин эмчнэр үүнийгээ намайг өхөн өхтөл минь өргөслүүлэхэр шийдсэн бололтой. Үргэлжлэл шинэ аимшигт эмчилгээний аргууд сэтэж олж хэрвээ эсэргүүцвэл Маккензиг эндээс хөөн гэж сүрдүүлнэ. Нэг л хэвийн аимшигт өдрүүд өргөжилсээр эцэст нь өөрийгөө тасалгааны ургамшиг мэдэрч эхлээд байлаа. Хөдөлж чадахгүй, өвчинж мэдрэхгүй. Тас ширтгээс өөр хийх ажилгүй. Харин тогтсон цаг сувилагч нар намайг усалж хаад гарч ивэн. Уг наах тэдгэр аимшигт тарайнуудыг илгэж байхад өхмөр л санагддаг байсан. Тэгтэл одоо тэр тарайнууд надад ямар ч мэдрэмж өгөхгүй байна. Одоо бүр Маккензи ч ирхэн багассан. Тиймдээ тэр одоо насанд өршөө үзэсгэлэнтэй бүсгүй болсон болохоор над шиг амтныг асраад байна гэж байхгүй биз. Иймэрхүү юм боцор хэвтэж байтал Маккензи өөсөн бололтой нүдэн байдгаараа хавдчихсан. Бараг хүчээр шахуй нэмсгэлсээр өрөөнд орж ирв. Хөнгөрм. Хоёулаа хамнаас гарах цаг нь болсон бололтой. Түүнийг ингэж хэлээ духан дээр юм нүсгэд хацар минь нойт орхихыг мэдрэв. Би хилэмээ зөөж ятсаар арай ядан. Чи өөлөд байгаа мó? Итэл тэр над руу нулимстай нүдрээ ширтээд. Тэ чамайг алах гэж байна. Гэхдээ би чамайг алдаж чадахгүй Фредди. Гэт зүрхэн үлж эхлэхэд би зүгээр л гайхсан харцаар түүний ширтгээс өөр зүйл хийж чадсангүй. Түүнийг тэрвэрч тайтаргуулмаар байвч тасалгааны ургамлт хийж чадах зүйл бий гэж юу? Имлэгт хэвтэх 10 жилийн хугацаанд миний би уламжлалт орцсноос огтхон ч сайжраагүй. Ганцаараа юу ч хийж чадахгүй. Тийм л хэрэггүй амтан болж хувирсан. Сүүлийн үед эмчилгээ нөлөөлөхгүй байгаа болохоор өөрийнхөө өвчлөлд бараг хүлэн зөвшөөрөөд өгчихсэн байсан болохоор тэгтлээ их зочирцсангүй. Хитгэн урмын дараа гэхэд энэ өрөөнд эмчнэр зүгэлсэн цогцолролтын танхим болсон байлаа. Эмч Вэс Фредди, чиний би вирус тэлийн тасал болсон. Тиймээс чамаас нэг дуршилтанд орох дурууныг авах хэрэгтэй байна. Надаас хизээ дуршилт ихтэй асуудал болчихоо. Химийн хил хамааж ажилласаар арийн ядан хилтэл эмч хоорвурд. Энэ удаагийнх өөр байх болно гэд царайгаа баг зэрэг буруулав. Эмч Вэс, чиний би аль хэдийн маш их вирусыг би дэж ингэж гисэн. Гэхдээ чамд ямар ч хуурал ажиллагдаагүй. Би чиний дотор унтаж байгаа вирусыг сэрэх хэрэгтэй гэж бодож байна. Тийм болохоор энэ удаад бид өөр арга туршиж үзэхээс өөр аргагүй. Түүнийгийн хилтэл Маккензи уурлан тамрууга тонил хөдөлж чадахгүй хүнээр зомби холсож бахан анах гэж байж өгсөндөө олон талын буцаад байхан гэд эмчийг заамдаж авав. Сувилагч нар Маккензиг барьж аван хөдөлгөөнгүй болоход эмч хоорвурд. Хэрвээ одоо ч хууль үйлчлэлтийг хэвээрээ байгаагүй бол чамаас асуух хэрэггүй байсан юм. Харин одоо зүгээр л ухаалаг шийдвэр гаргаад гурван хийгээд тэр саасан дээр даа. Чамд эсэргүүцэх ямар ч шалтгаан байхгүй. Түүнийг ингэж хэлгээд Маккензи, Фредди, ханы гадна хүмүүс ангалтаасаа гамдарч байгаа. Тэнд аав ах чинь байж магадгүй. Тэд чамайг зүгээр л зомын нутанд хайж өгөх гэж байгаагаа туршилт гэж нэрлээд байгаа юм. Чи мэднэ шүү дээ. Хичнээн хүн тийш яваад эргэж ирээгүй. Тэмээ чиний зөв. Гэхдээ энэ арга өмнө нь амжилт олж байсан юм шүү.
Миний л мэтгэр амжилт болсон өнөөдрийн юм бол байхгүй. Гэхдээ намайг татгалзуул Маккензиг ханаас хөөж болохоор татгалзаж чадсангүй. Тэрэч би хитрхийн удаан амд ургамал байлаа. Би зөвшөөрч байна. Намайг ингэж хэлгэд Маккензи. Хүлээ. Тэгвэл би ч гэсэн Фридитэсэг дуршилтанд оръё. Эмч хоорвард. Надад хоёр дуршилтын би хэрэггүй. Химийн хилэд баран царайлан өрөөг орхин гарав. Харин сувлагч нар хуруунд минь улаан өнгөтэй тамганы тус түрхэд хууц цаасан даруулхад гэрээ өтгчөж тэдэж санснаа авснаар өрөөг нэг нэгрээ орхин гарцгалаа. Тэдний гарсны дараа Маккензи уурлан юу ч дууралгүй хөлөө төрөнсөн. Би чи ханны дотор байх хэрэгтэй. Тэр надад хариу хэлсэнгүй. Чи үнэхээр намайг хүн гэж бодож байна уу? Тэр ярины сэдвийг өөрчлөн. Чи бид хоёр анх уулзаж байсан өдрөө санаж байна уу? Өчигдөр л юм шиг л. Чи тэр үед автобусанд их чангуулж байсан. Тэгэд их жаахан хүү болтой гэж бодоод урагшаах хартал их том залуу сууж байж билээ. Чи тэгэхэд яах юм гэж намайг харагдаж байсан. Миний анхны хайр болсон болохоор л тэр. Чи үлж байхдаа үнэхээр хөөрдөн байсан. Би тэр өдрүүдийг буцаад ирээсэй гэж хүсэж байна. Наад юу ч идэлгүй 6 онсон ч чамайг хажууд байсан болохоор би тийсч гарч чадсан. Чи одоо ч надад хайртай хэвээр юм. Тийм ээ. Маш их хайртай. Яагаад? Дэндүү царайлаг болохоор. Тэр хэрэгтэй үедээ хошигнож чаддаг болохоор би түүнийг хайрлахгүй байж чадахгүй юм. Надад Маккензигийн төлөө өгөхөд харамсах зүйл алга. Бидний сүүлчийн шөнө бид өнгөрснөхөө талаар ярилцсан цурамч хийсэнгүй. Үүр цай халдад эмчнэр намайг хэрэгтэй дүрсээр эмнэлгээс авч гарлаа. Харин Маккензи надтай салах ёс хийж байх шиг гарнаас мэн атгаад нулимс тусуулан хажуу талхна. Эмнэлгээс гараад шин шин огт харж байгаагүй барилгуудын дээгүүр нэстэг тэрэг нээсч эцэст нь аа үсгээр тэмдэглэсэн томоос том газар дахь талбайд газардаад тэндээс сахилгаан шатаар явсаар газар доор буюу би 3 давхарт буув. Тэнд аврах том газар доорх байгууламж сүмбэрлэн болсон байх бөгөөд нэлийн удаан газар дагуур явсны эцэст ариутгалын бодисны өнөр хаахсан бүдгөр өрөөнд орж ирээд Маккензигаас саллаа. Цааш дахин нэг өрөөнд ороход тухайн өрөө хайрцангүй гэрэлтэй байх бөгөөд эмчнэр намайг тэнд үлдэн өөрсдөө саяны орж ирсэн хаалганы хажууд байрлах нэгэн хаалгаар орцгоо. Цагаан хоолоогоор хин нэгэн мөсгий зааварчлагаа өгнө. Харин өрөөний нэлен дээх нь сонхоор хэсэг цагаан хуцтай хүмүүс яг л үнгүй жижиг үзэж байгаа хэрэг инээмсэглэн зогсцоож байв. Өрөөний нэгэн дараа энэ үед халдвартай биеийг өрөөсөх болно. Гэрээчээ басчих бол мэхэлсэн ханы дотор үлдэнэ. Түүнийг гэрээний хамгийн сүүлийн нөхцөл заасан байгаа. Түүнийг ингэж хэлгээд нэг хаалган дээр цаг явж эхлэв. Новш гэж. Туршилт амжилттай бол Маккензигийн дүүлдэн гэж хин ч надад хэлээгүй шүү дээ. 2 минут 58 секунд. Гэхдээ нэгэнт цаг явж эхэлсэн тул хамаг чадлаараа орноосоо өндийх гэж тийчлээ. Гүрэний минь судас тэлэн, нүүр минь халуун дүүхийг мэдэрч, би минь хэдий миний мэдлэл байха болсон мэт хөдөлсөнгүй. Минут 12 секунд. Нилээд удаан дахин дахин оролцсон ч бие хөдөлгөж дийлээгүй болохоор ядаж хөлийн хуруу, гарын хуруунуудаасаач болтгой мэдрэлээ бага багаар буцааж авах гэж үзвэл ягаад ч юм нэг л болж өгөхгүй. Хийл хавханд орсон харах шиг чичгэнэж байлаа. Эцсийн заасан цаг дуусч хонх дуугархад төрөүний хаалганаас 3 зомби гарч ирэн яг намайг чиглэн хамх хурдаараа гүйж эхлэв. Би чинүүд айц дээцэгтэй хурж амд үлдэх гэсэндээ өөрийгөө хүчлсээр арай гэж жаахан хөлөөд орноосоо өнхөрсөөр унсан боловч хүлж тэр гарч тэр огтхон шүтлэхгүй хийл бөхсөн хоцоолгон нүрээ газар наасан амтэн
өвхөвтэй хүртэл ийм боцтой байхдаа яах вэ гэж гасалж хэвтлээ. Тэгээд эднийг намайг чадахгүйг мэдээд биднийг татаж аваасаа гэсэндэ хэрэндээ ламаа орохыг гоох боловч миний ярэ ердөө л амсгал гарах төдий суул сонсогдож байв. Бүгд л макасыг хийснээр болж энд үнэхээр ингээд өвхөх нь. Намаа хөв тавлантайгаа эвлэрэд хэвтэж байтал өнөөх араатнууд хэдийн дэргэд ирчихсэн байв. Гэтэл би яг л маа эд гэж байгаа юм шиг өгзөө хоцоглон унсан байсан тул түрүүл ирсэн нэг нь хоц шүдээ баруун хонгоны минь махан цаоход ёстой л амьдын тамыг эдлэх шиг болж мах минь тасар татагдаж буй тэр аимшигтай хөвтөлтийг тийс чадалгүй өвдөж байна номч гэж хий нэгэн зүгээр л намайг алаад өгөөч гэж ордуу тавьж байв. Харин миний өөртөө л энэ чангатуу хэний ч чихэнд үлхүрнэ. Тэдгээр цагаан халааттай хүмүүс магадгүй ийм л зүйл харах гэж ирцгээсэн биз. Тэгтэл өнөөх зомби үгзийг минь дахин нэг удаа цулгахад хэсгэлгүй. Гараа арай ядан өргөж, ядаж дээшээ гараад хөвтгөр өндөж байтал дараагийн зомби хэдийн хазах газар болоод авчихсан. Яг арцгийн тушаа газрыг минь тас цууж аваад дээрээс дараад авлаа. Энэ удаа үгзгэн дэл тэр их хөвтөл төлөрхөө байсан тул би баг зэрэг тавирч байх шиг. Гэвтэл тэр аимшигтай хөвтөл анхныхаасаа ч хүчтэй мэдрэгдэж эхлэхэд миний ч анзаараагүй байсан нэг хөвтөл хэдийн хөлийг минь өдөж байгааг олж харав. Баруун хөл нь хэдийн мдэггүй болжээ. Тэр анхны новшил ямар нэг мэдрэлийг нь тасалчихсан байх. Эсвэл миний баруун хөл анхнаасаа тариануудаас болоод ямар ч мэдрэлгүй болоод байх шиг байсан. Ямартай ч ашгүй дээ. Тэр мэдрэлгүй газар хатсан болж. Бүлийн зас гой болон гизэр минь урсаж эхлэхэд хин нэгэн хаалгын нэж цэргүүдийг нааш нь оруулав. Харин буута цэргүүд над дээр овоорч байсан 3 зомби лөө зогсолтгүй хаалт нэхэд өнөө гурвчин байр байрын дээрээ тэрийн уцгалаа. Харин өнөөх цагаан халааттай хүмүүс над руу төхөж байгаа нь хальт үзүүдэж энэ үеэр нүдч бүрэлдсэн харахулж хүүтэн хөлс чихрэн бием нь хитрхи их цус алдсандаа даарч эхлэх юм өтрөө. Тэдний гимч болохоор намайг аврах гэж ямар нэг зүйл хийх ёстой гэж бодоод нүдэ хит хит анивчин тэдгэр имч нарыг дахин нэг тодорхой харсан чинь харин ч эсрэгээр намайг уөх гээд хаяад явцгааж байв. Битгий яваач, ам авраач. Хинч намайг тоосонгүй. Харин ч инээлтэн хацалтаар үүссэн шархийг нь урт саваагаар оролдож үзээд хідэн зүйл тэмдэглэж авсан бололтой цааш алхав. Би минь баг багаар өвчнө гэж амьсгалагч, сонсогч намайг ятгана. Эцэст нь баг юуч мэдрэхгүй болсон тэр үед нүдэн хараатай чигээрээ тогтож цус алдах үед мэдрэгдэж байсан суцны мэл өвшөлт хүртэл одоо мэдрэгдэхэ болж бүр биеийнхээ аль ч хэсгийг захирч чадахгүй болжээ. Яг л биеэсээ бүрэн холбоо тасарсан мэт. Одоо өөрийнхөө амьсгалагч мэдрэхгүй байна. Би аль хэдийн өвчихсэн болов? Миний дараагийн мэдэж байгаа зүйл гэвэл хажууд хүмүүс миний сонсож чадахгүй асад яриад байх шиг. Тэгснээ нүдлөө минь гэрэл тусгаж үзээд тархиргүй нь бууга чиглүүлэн гохиг нь дарж байгаа харагдав. Дараа намайг чирч голдчин өнөөх зомби нутаа цуг нэг тэргэнд хийн удаан хугацааны туршид ачиж явсаар эцэст нь цогцоор дүрсэн жалгар руу хаялаа. Мэдээж би юуч мэдрүүгээ боловч жихэнд минь бяцхан цуураа харцанд нь бяцхан оч одоо хүртэл оюун санаа минь бинээсээ голдоогүйг мэдрүүлж байв. Тэгэд ийм байдалтай хэдэн өдөр өнгөрлөө. Гэрэл гарч буугаад л харанхуй болно. Гэрэл бүрийг би нэг өдөр гэж тоолж байв. 4 өдөр. Тийм ээ, яг 4 өдөр болсон. Үхэл миний мэдэг төсөөлөс тис өөр юм. Уулын эрэлгийн гэрч намайг ирж авах хэвээр. Сүнсм нь бинээсээ гарч үлсэн газараараа тэнүүчлэн. Гэтэл үгсэн байж ухаан санаа минь одоо ч амд байна. Би арай үүр дэнд жалган цогцсон доо шингэж үлдэх юм биш үсттэй. Маккензи, тэр минь яаж байгаа бол түүнийг минь надаас болоод ханнаас өгж байгаа.
Би түүнийг зомбинуудаас хамгаалах хэрэгтэй. Гэхдээ би яаж босох вэ? Эсвэл энэ хэдийн хөрсөн би яаж өрхөх вэ? Ингиж бодоход гинэт харцаа чичрэхийг мэдрэв. Үгсэн боловч би харцаа багахан шултгаа хөдөлгөж чадаж байгаа нь ямар гайхамшигтай хэрэг вэ? Байцаарай. Миний чих бараг юмсыг зүгээр сонсож байна. Хурам ч гэсэн хөдөлж байна. Магадгүй би өгөөгүй юм шиг байна. Хэрвээ вирус надад нөлөөлж намайг аварсан бол яах вэ? Надад одооч боломж байна. Тэгэд өөрийгөө хүчилж хуруугаараа хөдлөх гэж үзвэл үнэхээр би минь баг багаар чичгэж эхлэв. Эцэст нь би өөрийгөө хүчилсээр баг багаар бие хөдөлгөж хөдөлгөөн бүрт би минь миний удирдлаганд орсоор өөрийгөө бүтэн захирч чаддаг болсон араатан тэрхүү хүүрэн дундаас босч ирлээ. Алах. Альвин. Урагшаалах. Алив. Фреди чийж чадна. Өөрийнхөө сулбар биеийг арай ядан зөөсөөр тэдгээр хүүрэн дундуур алхаж байхдаа дэлхийг одоолын үзэсгэлэнтэй болохыг мэдэрч байв. Үзэсгэлэн гэж эдгээр хүүрнүүдийг хэлсэнгүй. Зүгээр л хүн шиг алхах, дээрээс нь юмсыг харах, бас шуудын жиргээ тэнгийн уудмыг хэллээ. Үнэндээ би энд дөрөв хонсон болохоор хэдийн энэнд тасчихсан байна. Би сүүлийн 10 жил хэзээ ч юм сайн байж үтсэнгүй. Мөн түншлэх хазуулсан соригнууд нь өнгөрсөн хэд хоногийн хугацаанд хэдийн анигдаж таталцсан сорил үлдсэн байна. Харин би эмнэлгийн халааттай дотор өмдөж байхгүй хөл нүцгэн амтан хүүрэн дунд тонгочин байхдаа өөртөө таарах арзмарын пүүз олж өмслөө. Тэгэд арай гэж авирсаар жалганаас гарч цаашаа явж байтал гинт над руу хин нэгэн гитэж байгааг мэдрэв. Тэнтхийн байна. Өөрийнхөө хоолойг сонсоод яг л танихгүй хүний бид орчихсан юм шиг санагдаад өөрийн мэдлэгээ хоолойгоо барьж үзлээ. Тэгтэл цаанаас нэг өвгөн бууша гасар гарч ирээд "Жидэр жалган дотор юу хийж байгаа юм?" "Ямар үхээ цэгсэн гэлтэй юм биш. Ханаас орхсон юм" гэж хэллээ. Өвгөн намаа хэсэг шинжиж байснаа. "Тэдэнд хаан байсан юм. Тэд дахин байсаахад эмлэгт" гэж хэллээ. Тэгтэл өвгөн над руу нэг сิจгтэй харж байснаа гинт саймширэн. "Очих газар бий юу? Үнэн дээр би хүн хааж байгаа. Тэгвэл чи надтай цуг явах хэрэгтэй." Тэр надад муугүй шиг санагдаагүй болохоор үг дүгэл түүнийг дагаад явлаа. Тэгтэл замд өнөө өвгөн "Намаг Майки гэдэг. Харин чамаг Фреди. Чи тэг анны дотор яаж юу амжиж байв та? Хүсэхгүй бол хариулахгүй байсан ч болно. Гэхдээ тэнд чиний танилуд олон бий юу? Жалганд эмнэлгийн хувцас дээр олон зогс байдаг болохоор тэнд ямар нэг юм болдог гэж үргэлж боддог байлаа. Тэнд тэгээд яг ямар хувэ? Тэр үгэн ёстой ам хураагүй чачдаг нэгэн байлаа. Сүүлдээ түүний асуултанд бүр ядарчглаа. Тэгэд явж байтал ашгүй нэг хот харагдаж хүмүүс сүрсэн хотын гудамжийг тэр чигтэн зугаа цанглын газар болгож зассан байв. "Дэхэр чи хиддэв бэ? 21 хүрсэн үү?" "Намаг юм хэлнэ гэж бодсон айтай над руу нэг харснаа. За, тоглос юм да. Алив орцгоё" гээд намаг чирсээр нэг бааранд дагуулад ороод ирв. Тэгэд барьманаас нь авдраа авъя гээд нэг хундаг юм авч хөндөрчрөөд "Тэр өрөөндөө байгаа юу?" гэж асуулаа. Тэгтэл өнөөх барьман над руу нэг сонжиж гарснаа. "Бага" гээд хуруугаараа нэг өрөөлөө зав. Өнөө өвгөнч босч алив явцгаа гээд гарнаас нь татаад чирхээр нь "Хаашаа явж байгаа юм бэ?" гээд өвгний гарыг тавиулахад Майки "Хэрвээ хүн хааж байгаа бол түүнээс сайн нүд чихтэй хүн гэж хааж байхгүй" гээд чирч явсаар заасан өрөөний хаал гайжуухан онголоход бүүн залуус бидэн лөө буушаагаасаар өгтөв.
харин өрөөний голд тоохчгүй нэг бүсгүй арх хүн тамхи татад суух бөгөөд хунтахтай зүйлээ тавьснаа. Өгшин Майки, ямар хэрэг гараа? Гэхдээ тэдгээр залуус бууга буулглаа. Чам дээр зочин авчирлаа. Гээд намайг гарнаас нь татаад өрөөлөө оруулав. Өрөөний хит удаатай байдалд амсгал чадахгүй хит хий анялахад өнөөх 40 насны эмэгтэй орносоо босч над руу ойртож намайг нэг гүйлгэж харснаа. Чи түүний ханас болов вэ? Гээд эмэлгийн хувцсыг нь оролдож үзнэ гинт хамраа чимхэн. Түүнийг усанд оруулах хэрэгтэй юм байна. Тэр яг л өгтөн шиг өмөртөж байна. Гэхдээ залуус нь намайг татаж алив явж усанд оруулцгаая. Новш гэж над гараа татцгаа. Усанд орохдоо тулвал би өөрөө орчиж дөнгөнө. Би найзыгаа хайж байгаа болохоор энэ дудаад байх үсэл алга. Дотоорч 10 жил хитэд арай гэж босч ирж байхад одоо бүр ирчүүдэр бие яваалган гэж юу байх вэ? Химэн бодоо. Маккенсивч хаан яаж шухан байгааг мэдэхгүй байхад гисэн шүү юм бодоод өрөөг нь орхиод гарах гэж байтал өнөө эмхтэй. Хайж байгаа юм чинь тэгээд ямархуу царай төрхтэй. Нэрийг нь хин гэдэг юм те. Гэхээр нь дотоод түүнийг муу хүн биш бололтой гэж дүгнээд Маккензи гэдэг тэр 4 өдрийн өмнө ханаас хөөгцөн байх хэвээр. Хэрвээ би тэрнийг олчвал чи надад юу өгөх юм? Өгөх зүйл байхгүй. Майки намайг чамаас асуугаад чирээд аваад ирсэн юм. Юу нь би явсан дээр бололтой. Гээд хаалганы бариулаас татаад гарах гэж байтал нэг бүдүүн нөхөр хаалгыг гараараа тасгитал цохиж би ч гинтийн байсан болохоор хөөрхөн цочоод авлаа. Тэгээд түнлэн муухай хартал өөр нэгэн нэр намайг ардаас нь барьж аваад өнөөх эмэгтэйн өмнө сүхрүүлэн суулгахад тэр их л айлгүйтэн. Чи энд орж ирсэн шигээ тийм ч амархан гарч ирнэ гэж санаа юу? Гээд царайг нь дээш өгөөд өөрлөгөө ордуулахдаа нүрлүүмэн тамхины утаагаараа үлээв. Энд орж ирэхээс өмнө тамхи яаж үнэртгийг ч мартчихсан байсан. Бүр утаа гэж юу болохыг ч мартчихсан. Эмэлгийн цэвэрлэгээний бодисын үнэрийг хамраа угаалгаж байсан. Тиймээс энэ үнэр яг л нэг танил тотон санагдж байгааг үгсгэж чадахгүй. Харин энэ нэмэгтээ надад огтхонч таалахгүй байгаач ямар нэг аргаар түүний солдохын тулд баг зэрэг тал тассан зүгээр байх гэж бодоод тэгээд надаас юу хүсэв гээд энэ нэмсгэлвэл тэр ч өөдөөс нь нэмсгэлж миний хүн бол гэж хэллээ. Би түүний юу хүсэж байгааг нь устдаа мэдэх юм алга. Гэхдээ эдгээр хүмүүс ягаад түүнийг дагдаг юм гэдгийн тулд жаахан эсэргүүцэл үзүүлэн үгүй гээд ширүүхэн хэлэхэд тэр уурандаа намайг тасгитал алгадаад авав. Тэгснээ ууртаа царайнд нь гэмшил тодорч яг л жаахан хүүхдээ загнажхад яахаа мэдэхгүй болсон ээжиг болсноо. Гараараа хацрыг нь нээлээд өгдөж байна уу гээд цээжинтэй наахад түүний халуун биед хүрээд хацарнаас нь халуу дөөгж байв. Дараа нь дотроос оргилсан нэг тийм хэлж чадахгүй тийм мэдрэмж. Үүнийг би баа байхдаа найзынхаа гэрт нууцаар порно үзэж байхдаа л мэдэрч байсан байх. Тэгтэл удаачгүй өнөө эмэгтэй зээшнээсээ толгойг нь холдуулж "Бурхан минь, чи үнэхэр хүүд юм аа" гээд гайхсан өнгөөр хэлээд духамд нь гараа тавьж үзэхдээ ямар нэг зүйл мэдэрсэн бололтой. "Энэ юу вэ?" гээд үсийг минь хоош нь болгоход өнөө духандаа буудалсан бууны нүх маань идэхтэй таталтай тогтчихсон бололтой. Тэр түүнийг хуруугаараа тэмдэрч үзээд "Энэ сорь өөрийн гэсэн түүхтэй байх тийм үү?" гээд их л удаан тухаарман оролдов. Би тайлбараа тэр нүхээ харахааснаа шийдэж чадахгүй болохоор чимээгээ сууж байтал тэр залуустай намайг тавихыг тохиод гарнаас нь хөтлөн ханаас нууц хаалга гаргаж ирээд шатаар өгсгөд түүний дагалдагч нь байр байрандаа үлдцгээлээ. Шатар дээр шөксгөд нэг өрөө байх бөгөөд тэр өрөө түрүүчийнхээс илүү том, голд нь аврах томоор харин хажууд нь шүүгээ, будгийн ширээ, зурх зэрэг тавилгауд байв. Харин тэр намайг хөдөлж явсаар ванны өрөөнд оруулан дүүшэндээ чирч ороод хаалгыг нь хаан халуун ус гоожруу. Та 18 нас хүрээгүй бол энэ хэсгээс зогсоод дараагийн хэсгийг сонсоорой.
энэ мэдрэмжийг үгээр хэлхийн аргагүй. 10 жилийн өмнө л хамгийн сүүлд хүн шиг усанд орсон шиг санагдаж байна. Бас хажууд нь нойтон хувцастай халуухан эмэгтэй зогсож байхад хаяад гараад явхан байвал гараа өрөв гэж хэл. Тиймээс гарах талаар бодгоо болж яаж түүнтэй унтах талаар бодоод эхэлчихсэн сэтгэгнэж байлаа. Түүнд их сайхан байгаа бололтой үе их хөөрн энийгээд харин түүний хоолой хичнээн сайхан гэж. Гэхдээ тэр одоо ч миний үнэрийг төсвөрлөхгүй байгаа бололтой. Шампунь толгой дээрээс нь насгаж багхан үрхэд л хүүрний ихэн үнэр шампуны анхлын үнэрээс солигдов. Харин тэр дараа нэмэлгийн халаатыг минь тайлахад самгийн хөөс биеэр нь урсаж тэр гараараа тэдгэр хөөсийг биеэр нь тараан илж байснаа гинт хөхний минь товчноос хазаад авлаа. Новш гэж эрэгт минь босох шиг л боллоо. Дэвтэл тэр үүний хүлээж байсан мэт баярын инэмсэл тодруулан анхаасан эрэгтнийг нь илж байснаа арсигийн шутлан эхлэхэд би дэвшилгүй түүний гарыг шууд авч дотоожийг нь тайлаад өдрөөлөө нэрхтний лавхан шиг шургуулхад тэр ойрд уу тавин гинэж эхлэв. Бариу юм. Гэхдээ салхын арахгүй сайхан байна. Тиймээс улам гүн хийх гэсэндээ түүний хана шахаад хүчтэй гэн шихэд хийдүрхэд тэр амьс газар хүзүүнээс нь зүгдэн надруу авираад арцагнаас нь хоёр хөлөөрөө хавчин тогтон өөрөө оцгоно хөдөлж эхлэхэд би түүний хөхний давч хатуурн үтрээнд бариусхийг мэдрэв. Тэгэд өгзөнөөс нь гараараа өргөн улам бүр хүч нэмэн өгзийг нь савчлахад тэр жихэн дээр нь морилж эхэллээ. Тэр үнэхээр энэ зүйлтэй сайн юм. Түүний хоолой биеийн галбирэгэд бүх зүйл нь үнэхээр халуухан бөгөөд халуун шатан өтрийн өрөлт бүрт гайхалтай таашаалогч байлаа. Удлагын тэр хөлөө улам бүр хавчин намайг чанга гэчин тэрээд жихэн дээр нь хүнд амсгалаж эхэлхэд би ч дохоо хүлээн авч улам бүр хүчтэй дүрж эхэлхэд тэр чанга гэчин гинхэд би ч түндээ зэрэгцэн биеэ чангалж түүний өтрийг дүүртэл нь үрийн шигнээ шахаж өрхөв. Харин түүний тамир хэдийн барагдсан бололтой биеэ суллан намайг тэрвэн хэвтэн. Ердөө 4 цагийн өмнө л би хүүрнүүтэд зүгэж байсан бол одоо нэрийг нь мэдхгүй баян эмэгтэй өвөрт байна. Бурхан минь сайн үнэхээр сайхан байлаа. Гэхдээ хэнийг нь нандин хүнийг мартуулан тийм ч сайхан биш. Тиймээс тэрхүү төр зүрийн жаргал арилхад дахиад л хамаг юм хоосон өргөж хэнийгнийг үхтлээ санаж байгаагаа мэдрэв. Харин энэ мэдрэмж минь намайг өлхөн орноос хөндөрүүлж орны хажууд өлгөөтэй байх цагаан халаадыг нөмрөөд орноос гаргахад өргөв. Тэгтэл үнэн эмэгтэй чи явах гэж байгаа юм уу гээд хушуугаа өнжилхэд надад олох хэстэ хүн байна гээд зорилгоо давчхан хэлтэл залуус маань чамайг явуулна гэж бодохгүй л байна шүү гэлээ. Би Маккензи харгаас дисгэлгүй яарч байсан тул түүний үг надад огтхонч нөлөөлсөнгүй. Тэгээд ч өөрийгөө өөхгүй гэдэгт итгэлтэй байсан тул илүү дутуу юм шал хийж цаг үрэлгүй хурдхан шиг халаатай уяад үүдэнд байсан углаашиг өглөн өрөөнөөс гарахад залуус нөхөн явах чимээр пижинтэл хаалганы хажууд игнийн зогссон байлаа. Гэхдээ тэд намайг хүлээгээгүй бололтой. Намайг харснаа царайнууд нь хөвсгийж нэг нь хажуугаар мөрлөн дэшийн хамаг хуртараг өөхөд нөгөө хэд нь хэдийн бууны хаамыг толгойд нь тааруулжсан гохоо дарахад бэлдээд нөгөө нэгний бууж ширхий хүлээж байв. Бурхан минь, тэр юу гэдэг хүн болоод хүмүүс түүнд ингэж нохоо шиг зүтгэдэг байна. Ингэж бодохтой зэрэгцэн ардаас нөгөө эмэгтэйч бууж ирж харв уу гээд ёжлон инээж байв. Хэрвээ тэд тархиг минь зад буудчихвал маадгүй би дахиж зэрэхгүй байх. Эсвэл хүн арахын эцэггүй амар царайтай юм болоод босоод ирчих мэднэ. Тиймээс л би хөдлөж чадахгүй байлаа.
Хэрвээ тэд ингэж хурдан мөдлөөгөө бол цээжиндээ хэд ч буудуулаад хамаагүй. Эндээс цухтах талаар бодож байлаа. Тэгтэл залуусан түүнд зам тавьж өгөхийн тулд намайг хоёр талаас нь барьж санал дээр суулгаад мөрөн дээрээс нь босохгүй гэж дарахад тэр гартаа шилдэг виски барьсаар нөгөөхөө бараг л ус шиг гулгуулж шал цохтой амтан бараг нүцгэн шахуу орон дээрээ хөвтгэд нөгөө хитэн түүнийг яг л чихэр шиг ширтэж байлаа. Харин тэр надлуу зааж би чамд хайж байгаа хүнийг ч нолж өгвөл чи энд надтай хамтулдгүй. Маркансиг олчоод өөр хүнтэй байх юм бол ямар утга байгаа юм. Тэглэж түүний иймэрхүү юмнуудтай оролцолтуулах нь хитрхи ослтой гэж үзээд үгүй. Гэтэл тэр царай гавраалган гараараа турхад залуусийнх нь нэгэн толгоороо хүчтэй дэлсээд авлаа. Гэхдээ энэ тэдгээр тариунуудын хажууд ялаа буугаад нисэхтэй л адил. Тэгэд би өнөөх зогсон итгээд лүү ердөөл ин үү гээд шарыг нь малтахад тэр зохилтонд нь ажираагүй намайг хараад гайхсан бололтой дахин бүр илүү хүчтэй зөвхөд энэ удаа шүд янгинэн өвдөж хилээрээ шүднүүдээ бүрэн бүтэн эсийхэн тэмдэрч үзвэл ашгүй бүтэн байхч бүл цөсөгдөж их хэмжээний цус гарч байлаа. Тэр үнэхээр чангар бололтой саяны зохилт үнэхээр амжилттай байлаа. Харин дахиад хэд болбол ирүүмэн салж унах юм байна гэж бодсоор доош харин амтдах тусаа нөлөөлтл. Өнөө өмнөдөө биднийг ажиллаж байсна. Макс, нүүрлэн битгий гэж хэлв. Макс, танил нэр байх чинь. Түүний нэр яг л ахтам найдлах юм. Ингэж бодохдоо гинтд бодлосоо цочих шиг болон түүнийг дахин нэг л авшруулан хартал. Тэр ногоонууд шаргал үсгээд ахмаа дөрөөрийн урд нь зогсож байх нь тэр. Энэ олон жилийн дараач тэр амьд байжээ. Удаан хараагүй болохоор царайг нь төсөөрч тэр ч насанд хүрч сахал үлс нэмснээс биш таньж ядаад байх юм алга. Тэгээд түүний хараад хит баярлсандаа хасаж орхисон байхад түүний дараагийн цохилт гизлүү мэн бууж үргэлжлүүлэн намайг яг л мешок шиг нүдэж гарав. Түүний хүчтэй цохилтонд дотор эргэтэн бисэрч байх шиг санагдан үхч хилж чадсангүй. Тэгж тэгж ашгүй нэг цохихоо болох нь түүний гарнаас барьж Макс, би байна гэд арай ядан шулганахад саяны үхсээ өөрөөс өөр хүн сонсож чадгааргүй аярхан хэлчихсэн байлаа. Харин дахин нэг чанг хэлэх гэтэл амнаас нь цус садран гарч ямар ч тамир тэнхээгүй болсон амтан газар гизээ хэвээд унлаа. Газар хэвтэхдээ зогсолтгүй түүнийг ширтэх бөгөөд тэр намайг өөрлөм тэгж хараад байгаад гайхаж байх шиг хэсэг харж байснаа. Удалгүй царайнд хинэмсэглэн замхарч навшгиж гээд намайг тэмэрч яхад ашгүй нэг санаа минь аварч түүний гар дээр ухаан болортлаа. Намайг сэрэхэд би дахиад л эмнэлгийн өрөөнд хэвтэж байв. Дэхэд ёстой л дотор муухай өрөхшө болж хурдан босход цаанаас Макс подносон дээр аяхтай шүл стакан устай хажууд минь нэмнүүд бололтой юмнууд авчихсан. Хаалгаар орж иж байхаар нь түүний хараас сэтгэл хөдлөн өөрийн мэдлгүй нулимс туслуулчихсан зогсож байх нь тэр. Макс намайг боссон байгаа хэрэгэд барьж ирсэн зүйлсээ ширээн дээр тавьж хурж ирээд намайг чанга гихчин тэрв. Бурхан минь, түүний тэрэлт одоо ч дулаахан хэвэрээ байна. 10 жилийн дараах уулзалт хэр сэтгэл догдлолон байхыг сонсогч та хэлэлтгэн мэдэж байгаа биз ээ. Тэгэд Макс намайг хоёр хацарнаас нь чимхэж хацрыг минь дээш доош нь болгоод яг л жаахан байхад минь царайг минь янз бүр болгож тоглолтог байсан шигээ оролдож байснаа гинэт уйлчихв. Макс, битгий уйл да. Гэт түүний дахин тэрвэрч яхуу тэр намайг энэ удаа түлхээд их л хачин харж чамд юу тохиолдсон юм бэ? Гэт нулимсаа арчин над руу хачин ширтгээд би юу хэлхээ мэдэхгүй болж хоолой минь зангирн урт түүхээ гэхэд тэр бидэнд хангалттай цаг байна гэлээ.
Макс өнгөрсөн бүхий л хугацаанд намайг өгсөн гэж бодож явж. Тэгтэл би амд дээрээс нин тэнтэй хацалтын соринуудтай болсон байгаа хараад мөн түүнээс авсан зодуурын ширх ганцхан шөнийн дотор идэж байгаа хараад намайг сэрсэн хон тайлбар авахар төлөвлөж. Ямар нэг зүйл болохоос сэргийлээд бусдад хэлэлгүй нууцлж өөрийнхөө өрөөнд авч ирсэн юм байлаа. Тиймээс би түүний хариулт шаардсан хартснаас нь зүгтж чадлгүй. Болсон бүдийн эхнээс нь ярьж дуусан. Бодоод байхад өнгөрсөн 10 жилд миний амьдрал яг л там шиг байж. Ердөө л бодох төдий зөвхөн нэмтэрч өөрийгөө өрөвдөж байгаа ч Маккензи байхгүй байгаа одоогийн би өмнөхөөсөө ч илүү их шаналж байгаа юм шиг санагдав. Макс миний яриаг анхааралтай сонсож байснаа. Тэр Майкиг их хөвшин архины мөнгө олохын тулд хүүр тунаж явдаг арчааг онтон байгаа юм. Харин тэр чамаг босс түргээд ирдгэн л таагүй. Жулена царайлаг хүүхдэд амиа тавьдаг боловч тэрнтэй сөргөлдвөл сайн үзэхгүй. Тэр хүн иймэрхүү жижиг сажиг шалтгаанаар алдахгүй ч харин түүний туслахууд нь чамаа хорооччих мэднэ. Тэрнийг байгаа болохоор л энэ газар аюулгүй байдаг. Тэр одоо энд бурхнаас ч нэр хүндтэй. Гэхээр нь гайхаад тэр хүүхэн юугаар энэ газрыг хамгаалдаг юм бол гэж бодоод тэр яаж хамгаалдаг гэж. Гэтэл Макс их л бодол болон чамд юу гэж тайлбарлахаа мэдэхгүй л байна. Энэ гудамж чиний харж байгаагаар амд үлдэгцсэний хувьд 6 цэнгэлийн хот болсон газар. Тиймээс энэ газрыг хамгаалах нь хүн бүрийн хийх үүрэг шиг болчихсон зүйл. Харин Жулена 6 цэнгэл юу ирэхтэйг хамгийн сайн мэддэг болохоор тэр энэ ажилд яг тохирох хүн. Түүнийг энэ гудамжийг эрхэлдэг болсноос хойш энэ газар маш хурдан өрөвчөж байгаа. Хүмүүс ч хотын гадна дахин нэг хан барих ажилдаа хэдийн орчихсон. Харин түүнийг байхгүй болвол бүх зүйл хуучин хэмдээ орж бүгдийг эхнээс нь эхлэх хэрэгтэй болно. Тиймээс л би түүнийг энд хамгаалж байгаа юм. Гэхдээ нэрэл ханы гадна бүх зүйл бодсноо сайн байсныг санаад баг зэрэг санаа амарлаа. Маккензи маань ямартай ч зомбитой тулах хэрэггүй болсон бололтой. Тэгээд дараа нь өөрийнхөө үргэлж мэдхийг хүсдэг байсан асуултуудаа түүнээс асууж аваг амд исэх, ээжтэй дахин уулзсан исэх, яаж амьдарч ирсэн гээд нэг нэгэнгүй ярихыг шаардтал. Түрүүлээд Маккензиг олох хэрэгтэй гээд намайг ханы арын хаалга руу авч явах боллоо. Мэдээж түүнийг олох нь хамгийн түрүүлж хийх зүйл. Хизээч түүнээс өнгөрснийхэн тухай асуугаад мэдчихэж болно шүү дээ. Макс орхигдсон имлэгт хэсэг амд үлдчихсэн ханд амьдэрдэг гэж. Ханы дотор бол төгс айлгүй газар. Хаа сайгүй хамгаалагчид мөн хүмүүс нь өргөлж буутагаа явдаг тул хин нэгэн үхээ тоорхоо тэр хүнийг буудах хэрэг нээлттэй байдаг тийм л газар. Мэдээж тэнд олон аллах болдог ч хүнийг үнэхээр зомби байсан болохоор алсан эсвэл өөр зорилгоор алсан эсэхийг шинжилгээгээр амархан мэдчихдэг болохоор тэнд үргэлж инх тайван ойлж байдаг. Харин энд бол тийм биш. Харахад л гарцнаас нь талд чим тийм л хүүтэн дөрөхтэй хүмүүс хаасаагүй. Амд үлдэхийн тулд бүхний хийж ирсэн тийм л хүмүүс болохоор ийм хүүтэн байх нь аргагүй юм шиг. Анх Макс ч гэсэн яг тэдний шиг санагдаж байсансан. Намайг бодол болон алхаж байхад нэгэн бүсгүй ирж Макс дээрээ өдөж эхлэв. Хотын цахийн хүмүүс алга болчихсон. Тэд дахиад цуглуулж байгаа бололтой. Бүсгүйг ингэж хэлгээд Макс. Тэгвэл залуусаа наашин дууд. Тэгэд дорооноос тэднийг байгаа газрын тогтоо. Тэд хизээч таарч мэднэ. Гэхдээ өнөө бүсгүй. Ойлголоо. Гисний над руу их л сонжиж гарч байснаа. Энэ хин юм бэ? Гэхдээ Макс. Хинч бишээ. Зүгээр л танил минь байгаа юм. Гэхин тэр. Түүнд намайг дүүгэж нуух шалтгаан байгаа байх.
Тэгээд түүнийг өөрөө хэлж нь асуугаад дэмий байх гэж бодоод тайлбарлахыг нь хүлээт тэр юм хэлэхгүй болохоор нь дараа нь учир нь болох байлгүй гэж бодоод тоолгүй өнгөрөө. Бидний хэмнэлгээс гаргаад хаасаагүй буу барьсан тэр их дүрсэн энд тэт худалдаа хийсэн хүмүүс байх бөгөөд энд машин тэрэг бараг байхгүй, харин ганц хоёр морь унсаг хүмүүс л тайрлдаж байлаа. Тэрнээс бусдаар бол жирийн л нэг хочиг юм. 3 цаг хэрэгтэй алхаж явсаар эцэстээ ханны хой таалганд ирэхэд ханны дээр харуулын цамхат буутаа зэргүүд хаасаагүй байх бөгөөд харин доор нь хүмүүс игэл жирийн амьдралаар амьдарч байх нь тэр. Ингээд хараад байхад хан ердөө л нэг ордон шиг санагдана. Ордон дэхэс дээдсүүд л амьдардаг бол харин ханны гадна энгийн иргэд амьдардаг. Гэхдээ би өмнө нь ханыг л амьдрал байдаг цор ганц газар гэж боддог байсан. Бусад газар золоор үлдсэн хүмүүс арайхан ам зоогоодог болохоор эндээс хөөгдөл бүх зүйл дуусч хөөгдөхгүй бол бүхний хийх ёстой л гэж бодож байсан. Тэгтэл үнэндээ тэд биднийг ингэж бод гэж тархийг нь угаачсан байж. Цэргүүдээс бусдаар хүмүүс хан руу авирах оройтой болохоор хинч гадаа юу болж байгааг мэдэхгүй. Харин одоо ингээд хараад байхад ханны гадна зарим газар үнэхээр хуучин дэлхийн минь эргээд ирчихсэн мэт сэтгэгдэл төрнө. Хүн төрөлхтөн дахин сэргэж байна. Намаг иймэрхүү бодоо сэтгэлээ сэргэж байхад минь Макс хайж байгаа хүнээ эндээс л олно. Тиймээс хүмүүсийг сайн хараад байгаарай. Макэнсиг чинийг дүрслээд хэлтээ. 20 настай. Бас үнэхээр хөөрхөн. Алаг нүдтэй. Хөөрхөн нэмсгэлтэй. Гээд махтгаас өөрөөр дүсэлж чадахгүй байсан тул тэр инегээд зүгээр л хамгийн өөрхөн охиныг хайхаар болов. Хилсэнчлэн Макэнси үнэхээр хөөрхөн охин. Гэхдээ түүний харилдаг шалтгаан ганц тэр биш. Тэр энэ бүх хугацаанд миний тэрэгэд байж, над шиг хэрэггүй амтны хайрлаж байсан болохоор одоо түүнийг хайрлах миний ээлж. Түүнд хурдан хөл дээрээ болсон байгаагаа харуулмаар байна. Тэгээд тэрнэр байна. Бас шинэхэн хойлогоо сонсгомоор байна. Би түүнтэй уулзгаар үнэхээр яарч байсан ч, өдөржийн түүнийг хайгаад ханаас нэг хөхөн гарч явахыг харсан гих гудамжны ирээ ярээнээс өөр түүнтэй холбогдолтой зүйл олж мэдсэнгүй. Тэгэд бүр олдохгүй болохоор нойр хавийн айлуудын хаалхыг бүгдийг нь болбож утсан ч тэр хаанч байхгүй байлаа. Дотор минь бачурч түүнийг муу хүмүүс баригдчихсан байх вэ гэж бодхоос галзуурчих шахна. Харин Макс надад хэцүү байгааг нь хангалттай сайн харж байсан болохоор өөрийн бүхэл холбоо сүлбэг ашиглан бүр Жуленат ч хил хөргүүлж Маккензиг хахаар болов. Энд бүгд хоорондоо нэвт холбогддог. Угаасаа цөөн хүн амтаа болохоор юу ч нухт харахгүй. Тийм байтал дахин 4 оноход Маккензи ханаш болсонгүй. Тэгтэл Маккензиг ч олж чадаагүй байхад илүү том аюул нөлөөж өнөө алга болсон 100 минут хотоос 100 гаруй км цаана дайралт хийхээр айрын бүрдүүлж байна гэсэн мэдээ ирлээ. Тэд нэгэн цагт бидэнтэй адилхан хүн байсан. Тиймээс тиймч тэнийг биш. Харин ганцаараа тэд юуч биш гэдгийг хангалттай сайн мэддэг болохоор үргэлж сүргээрээ явцгаадаг. Өмч гэсэн тэгж тэр хорохдох байрны тэр өндөр хамгаалтыг сөрүүлж чадсан. Ердөө 4 цагийн өмнө би хүр нүтэ цөхөж байсан бол одоо нэрийг нь мэдхгүй баян эмэгтэйн өвөрт байна. Бурхан минь сайн үнэхээр сайхан байлаа. Гэхдээ хэнийг нь нандин хүнийг мартуулна тийм ч сайхан биш. Тиймээс тэрхүү төр зүрийн жаргал арилахад дахиад л хамаг юм хоосон өргөж хэн нэгнийг үхтлээ санаж байгаагаа мэдрэв. Харин энэ мэдрэмж минь намайг өлхөн орноос хөндөрүүлж орны хажууд өлгөөтэй байх цагаан халаадыг нөмрөөд орноос гаргахад өргөн. Тэгтэл үнэ эмэгтэй. Чи явах гэж байгаа юм уу? Гээд хушуугаа унжуулахад надад олох хөстө хүн байна.
гээд зорилгоо давчхан хэлтэл. Залуусан мань чамайг явуулна гэж бодохгүй л байна шүү. Гэлээ. Би Маккензиг харахаас дисгэлгүй яарч байсан тул түүний үг надад огтхон ч нөлөөлсөнгүй. Тэгээд ч өөрийгөө өөхгүй гэдэгт итгэлтэй байсан тул илүү дутуу юм шал шал хийж цаг үрүүлгүй. Уртхан шиг халаатай уяад үүдэн байсан углаашиг өглөн өрөөнөөс гарахад залуус нөхөн явах чимээр пичинтэл хаалганы хажууд игнийн зогссон байлаа. Гэхдээ тэд намаа хүлээгээгүй бололтой. Намааг харснаа царайнууд нь хувьсгийж нэг нь хажуугаар мөрлөн дэшийн хамаг хурдаараа гүйхэд нөгөө хэд нь хэдийн бууны хаамыг толгойд нь таарлгасан кохоо дарахад бэлдээд нөгөө нэгний бууж ширхийг хүлээж байв. Бурхан минь, тэр юу гэдэг хүн болоод хүмүүс түүнд ингэж нохоо шиг зүтгэдэг байна. Ингэж бодохтой зэрэгцэн ардаас нөгөө эмэгтэйч бууж ирж харву гээд ёжлон инээж байв. Хэрвээ тэд тархиг минь зад буудчихвал маадгүй би дахиж зэрэхгүй байх. Эсвэл хүн арахын эцэггүй амар царайтай юм болоод босоод ирчих мэднэ. Тиймээс л би хөдлөж чадахгүй байлаа. Хэрвээ тэд ингэж хурдан мөдлөөгөө бол цээжиндээ хэд ч буудуулаад хамаагүй эндээс цухтах талаар бодож байлаа. Тэгтэл залуусан түүнд зам тавьж өгөхийн тулд намайг хоёр талаас нь барьж сандал дээр суулгаад мөрөн дээрээс нь босохгүй гэж дарахад тэр гартаа шилтэй виски барьсаар нөгөөхөө бараг л ус шиг гулгуулж шал цохтой амтан бараг нүцгэн шахуу орон дээрээ хөвтгэд нөгөө хитэн түүнийг яг л чихэр шиг ширтэж байлаа. Харин тэр надлуу зааж би чамд хайж байгаа хүнийг ч нолж өгвөл чи энд надтай хамтуулдгүй. Маркензиг олчхоод өөр хүнтэй байх юм бол ямар утга байгаа юм. Тэглэж түүнийг иймэрх юмнуудтай оролцолтуулах нь хитрхи ёслолтой гэж үзээд үгүй. Гэтэл тэр царай гавраалган гараараа төгөхөд залуусийн нэгэн толгоороо хүчтэй дэлсээд авлаа. Гэхдээ энэ тэдгээр тариумнуудын хажууд ялаа буугаад нисэхтэй л байтал. Тэгэд би өнөөх зөксөн итгээд лүү ердөөл энэ үү гэд шарыг нь малтахад тэр зөвхөлтөнд нь ажираагүй намайг хараад гайхсан бололтой дахин бүр илүү хүчтэй зөвхөд энэ удаа шүд янгинэн өвдөж хилээрээ шүднүүдээ бүрэн бүтэн эсийг нь тэмдэрч үзвэл ашгүй бүтэн байх ч бүйл зүсэгдэж их хэмжээний цус гарч байлаа. Тэр үнэхээр чангар бололтой. Саяны зөвхөлт үнэхээр амжилттай байлаа. Харин дахиад хэд болбол ирүүмэн салж унах юм байна гэж бодсоор доош харан амтлах тусаа нөлөнтөл. Өнөө өмнөдөө биднийг ажиллаж байснаа. Макс, нүүрлэн битгий гэж хэлв. Макс, таньд нэр байх чинь. Түүний нэр яг л ахтам найдлага юм. Ингэж бодохдоо гинтд бодлосоо цочих шиг болон түүнийг дахин нэг л авшруулан хартал. Тэр ногоонууд шаргал үсгээд ахмаан дүрэрийн ордон зогсож байх нь тэр. Энэ олон жилийн дараач тэр амд байжээ. Удаан хараагүй болохоор царайг нь төсөөрч, тэр ч насанд хүрч сахал үйлс нэмснээс биш таньж ядаад байх юм алга. Тэгээд түүний хараад хэд баярлсандаа хасаж орхисон байхад түүний дараагийн цохилт гизлүү мэн бууж үргэлжлүүлэн намайг яг л мишок шиг нүдэж гарав. Түүний хүчтэй цохилтөнд дотор эргэтэн бисэрч байх шиг санагдан үхч хилж чадсангүй. Тэгж тэгж ашгүй нэг цохихоо болохтон түүний гарнаас барьж Макс, би байна гэд арай ядан шулганахад саяны үхсээ өөрөөсөө өөр хүн сонсож чадгааргүй аярхан хэлчихсэн байлаа. Харин дахин нэг чанга хэлэх гэтэл амнаас нь зус садран гарч ямар ч тамир тэнхээгүй болсон амтан газар гизээ твээд унлаа. Газар хөвтөхтэй зогсолтгүй түүнийг ширтэх бөгөөд тэр намайг өөрлөн тэгж хараад байгаад гайхаж байх шиг хэсэг харж байснаа. Удалгүй царайн дах инээмсэглэн замхарч "Өвш гэж" гээд намайг тэмэрч явахд ашгүй нэг санаа минь аварч түүний гар дээр ухаан болортлаа.
намайг сэрэхэд би дахиад л эмгэн өрөөнд хэвтэж байв. Тэгэхэд ёстой л дотор муухай өрөхшө болж хурдан босход цаанаас Макс подносон дээр аяхтаа шүл стакан устай хажууд нь нэмнүүд бололтой юмнууд авчихсан. Хаалгаар орж иж байхаар нь түүний хараа сэтгэл хөдлөн өөрийн мэдлэг нөлмс туслуулчихсан зогсож байх нь тэр. Макс намайг боссон байгаа хараад барьж ирсэн зүйлсээ ширээн дээр тавьж хурж ирээд намайг чанга гихчин тэрв. Бурхан минь, түүний тэрэлт одоо ч дулаахан хэвгэрэй байна. 10 жилийн дараах уулзалт хэр сэтгэл догдлолон байхыг сонсогч та илүүлтгэн мэдэж байгаа бизээ. Тэгэд Макс намайг хоёр хазарнаас нь чимхэж хазрыг минь дээш доош нь болгоод яг л жаахан байхад минь царайг минь янз бүр болгож тоглолтог байсан шигэ оролдож байснаа гинэт уйлчихв. Макс, битгий уйлдаа гэд түүний дахин тэрвч яхуу тэр намайг энэ удаа түлхээд ихэл хачин харж чамд юу тохиолдсон юм бэ гэд нулимсан арчин над руу хачин ширтгээд би юу хэлгээ мэдэхгүй болж хоолоо минь зангирн урт түүхээ гэхэд тэр бидэнд хангалттай цаг байна гэлээ. Макс өнгөрсөн бүхэл хугацаанд намайг үхсэн гэж бодож явж тэгтэл би амд дээрээс нин тэнтэй хацалтын соринуудтай болсон байгаа хараад мөн түүнээс авсан золуурын ширх ганцхан шөнийн дотор идэж байгаа хараад намайг сэрсэн хон тайлбар авахар төлөвлөж ямар нэг зүйл болохоос сэргийлээд бусдад хэлэлгүй нууцлж өөрийнхөө өрөөнд авчирсан энэ байлаа. Тиймээс би түүний хариулт шаардсан хартснаас нь зүгтж чадалгүй болсон бүдийн эхнээс нь ярьж дуусан. Бодоод байхад өнгөрсөн 10 жилд миний амьдрал яг л там шиг байж ердөө л бодох төдий зөвхөн нэмтэрч өөрийгөө өрөвдөж байгаа ч Маккензи байхгүй байгаа одоогийн би өмнөхөөсөө ч илүү их шаналж байгаа юм шиг санагдав. Макс миний яриаг анхааралтай сонсож байснаа. Тэр Майкигийн хөгшин архины мөнгө олохын тулд хүүр тунаж явдаг арчааг ойнтон байгаа юм. Харин тэр чамаа босс түргээд ирдгэн л таагүй. Жилена царайлаг өгүүдэд амиа тавьдаг боловч тэрнтэй сөргөлдвөл сайн үзэхгүй. Тэр хүн иймэрхүү жижиг сажиг шалтгаанаар алдахгүй ч харин түүний туслахууд нь чамаа хорооччих мэднэ. Тэрнийг байгаа болохоор л энэ газар аюулгүй байдаг. Тэр одоо энд бурхнаас ч нэр хүндтэй. Гэхээр нь гайхаад тэр хүүхэн юугаар энэ газрыг хамгаалдаг юм бол гэж бодоод тэр яаж хамгаалдаг гэж. Гэтэл Макс ихэл бодол болон чамд юу гэж тайлбарлахаа мэдэхгүй л байна. Энэ гудамж чиний харж байгаагаар амд үлдэгдсэний хувьд 6 цагийн хот болсон газар. Тиймээс энэ газрыг хамгаалах нь хүн бүрийн хийх үүргэшээ болчихсон зүйл. Харин Жүлэнэ 6 цагт юу ирэхтэйг хамгийн сайн мэддэг болохоор тэр энэ ажилд яг тохирох хүн. Түүнийг энэ гудамжийг эрхэлдэг болсноос хойш энэ газар маш хурдан өрөвчөж байгаа. Хүмүүс ч хотын гадна дахин нэг хана барих ажилдаа хэдийн орчихсон. Харин түүнийг байхгүй болвол бүх зүйл хуучин хэмдээ орж бүгдийг эхнээс нь эхлэх хэрэгтэй болно. Тиймээс л би түүнийг энд хамгаалж байгаа юм. Гэхдээ нэрэл ханы гадна бүх зүйл бодсноо сайн байсныг санаад баг зэрэг санаа амарлаа. Маккензи маань ямартай ч зомбидод болох хэрэггүй болсон бололтой. Тэгээд дараа нь өөрийнхөө үргэлж мэдхийг хүсдэг байсан асуултуудаа түүнээс асууж аавыг амд эсэх, ээжтэй дахин уулзсан эсэх, яаж амьдэрч ирсэн гэд нэг нэгэнгүй ярихыг шаарттал. Түрүүлээд Маккензиг олох хэрэгтэй гэд намайг ханы арын хаал руу авч явах боллоо. Мэдээж түүнийг болгоно хамгийн түрүүлж хийх зүйл. Хизээч түүнээс өнгөрснийхэн тухай асуугаад мэдчихэж болно шүү дээ. Макс өрхөгцөн эмзэгт хэсэг амд үлдэгчийнханд амьдэрдэг аж. Ханы дотор бол төгс аялгүй газар. Хаа сайгүй хамгаалагчид мөн хүмүүс нүргэлж буудагаа явдаг тул хин нэгэн үхээ төөрөхөд тэр хүнийг буудах хэрэг нээлттэй байдаг тийм л газар. Мэдээж тэнд олон аллах болдог ч
хүнийг үнэхээр зомби байсан болохоор арсан. Эсвэл өөр зорилгоор арсан эсэхийг шинжилгээгээр амархан мэдчихдэг болохоор тэнд үргэлж инх тайван ойлж байдаг. Харин энд бол тийм биш. Харахад л харцнаас нь талд чим тийм л хүүтэн дөрөхтэй хүмүүс хаасаагүй. Амд үлдэхийн тулд бүхний хийж ирсэн тийм л хүмүүс болохоор ийм хүүтэн байх нь аргагүй юм шиг. Анх Макс ч гэсэн яг тэдэн шиг санагдаж байсансан. Намайг бодол болон алхаж байхад нэгэн бүсгүй ирж Макс дээрээ өдөж эхлэв. Хотын цахийн хүүхдүүд алга болчихсон. Тэд дахиад цуглуулж байгаа болохтой. Бүсгүйг ингэж хэлгээд Макс. Тэгвэл залуусаа наашин дууд. Тэгэд дорооноос тэднийг байгаа газрын тогтоо. Тэд хизээч таарч мэднэ. Гэхдээ өнөө бүсгүй. Ойлголаа. Гисний над руу их л сонжиж гарч байснаа. Энэ хин юм бэ? Гэхдээ Макс. Хинч бишээ. Зүгээр л танил минь байгаа юм. Гэхин тэр. Түүнд намайг дүүгээ гэж нуух шалтгаан байгаа байх. Тэгээд түүнийг өөрөө хилчлэн асуугаад дэмий байх гэж бодоод тайлбарлахыг нь хүлээт тэр юм хэлэхгүй болохоор нь дараа нь учир нь болох байлгүй гэж бодоод тоолгүй өнгөрөө. Бидний хэмлэгээс гаргаад хаасаагүй буу барьсан тэрэг төрсэн энд тэд худалдаа хийсэн хүмүүс байх бөгөөд энд машин тэрэг бараг байхгүй. Харин ганц хоёр морь унсах хүмүүстэй арилдаж байлаа. Тэрнээс бусдаар бол жирийн л нэг хот шиг юм. 3 цаг хэрэгтэй алхаж явсаар эцэстээ хананы хой таалганд ирэхэд хананы дээр харуулын цамхагт буутаа зэргүүд хаасаагүй байх бөгөөд харин доор нь хүмүүс игэл жирийн амьдралаар амьдарч байх нь тэр. Ингээд хараад байхад хань өрдөөл нэг ордон шиг санагдана. Ордон дэхэс дээдсүүд л амьдардаг бол харин ханны гадна энгийн иргэд амьдардаг. Гэхдээ би өмнө нь ханыг л амьдрал байдаг цор ганц газар гэж боддог байсан. Бусад газар золоор үлдсэн хүмүүс арайхан амь зоогодог болохоор эндээс хөөгдөл бүх зүйл дуусч хөөгдөнгүүд бол бүхний хийх ёстой гэж бодож байсан. Тэгтэл үнэндээ тэд биднийг ингэж бод гэж тархийг нь угаачихсан байж. Цэргүүдээс бусдаар хүмүүс хан руу авирах оройтой болохоор хинч гадаа юу болж байгааг мэдэхгүй. Харин одоо ингээд хараад байхад ханны гадна зарим газар үнэхээр хуучин дэлхийн минь эргээд ирчихсэн мэт сэтгэгдэл төрнө. Хүн төрөлхтөн дахин сэргэж байна. Намаг иймэрхүү бодоо сэтгэлээ сэргэж байхад минь Макс хайж байгаа хүн эндээс л олно. Тиймээс хүмүүсийг сайн хараад байгаарай. Макэнсиг чи нэг дүрслээ тэлтэй. 20 настай. Бас үнэхээр хөөрхөн. Алаг нүдтэй. Хөөрхөн нэмсгэлтэй. Гээд магтгаас өөрөөр дүсэлж чадахгүй байсан тул тэр инегээд зүгээр л хамгийн өөрхөн охиныг хайхаар болов. Хилсэнчлэн Макэнси үнэхээр хөөрхөн охин. Гэхдээ түүний харилдаг шалтгаан ганц тэр биш. Тэр энэ бүх хугацаанд миний дэргэд байж над шиг хэрэггүй амтны хайрлаж байсан болохоор одоо түүнийг хайрлах миний ээлж. Түүн хурдан хөл дээрээ боссон байгаагаа харуулмаар байна. Тэгээд тэрнэр байна. Бас шинэхэн хоолойгоо сонсгомоор байна. Би түүнтэй уулзахаар үнэхээр яарч байсан ч өдөржин түүнийг хайгаад ханаас нэг хөхөн гарч явахыг харсан гих гудамжны ирээ ярээнээс өөр түүнтэй холбогдолтой зүйл олж мэдсэнгүй. Тэгэд бүр олдохгүй болохоор нь ойр хавийн айлуудын хаалгыг бүгдийг нь балбаж үтсэн ч тэр хаанч байхгүй байлаа. Дотор минь бачурч түүнийг муу хүмүүс баригдчихсан байх вэ гэж бодхоос галзуурчих шахна. Харин Макс надад хэцүү байгааг нь хангалттай сайн харж байсан болохоор өөрийн бүхэл холбоо сүлбэг ашиглан бүр Жуленат ч хил хөргүүлж Маккензиг хахаар болов. Энд бүгд хоорондоо нэвт холбогддог. Угаасаа цөөн хүн амтай болохоор юу ч нухт харахгүй. Тийм байтал дахин 4 хоногт Маккензи хаанаас ч олсонгүй. Тэгтэл Маккензиг ч олж чадаагүй байхад илүү том аюул нөлөөж өнөө алга болсон цом минут хотоос 100 км-ийн цаана
дайралт хийхээр айрын бүрдүүлж байна гэсэн мэдээ ирлээ. Тэд нэгэн цагт бидэнтэй адилхан хүн байсан. Тиймээс тиймч тэнийг биш. Харин ганцаараа тэд юу ч биш гэдгийг хангалттай сайн мэддэг болохоор үргэлж сүргээр явцгаадаг. Өмч гэсэн тэгж тэр хоорохдох байрны тэр өндөр хамгаалтыг сөрүүлж чадсан. Ханны гаднах иргэд зомби давтлагыг мэдээд дөрвж эхэллээ. Макс ч хүмүүсээ цуглуулад Жуленатай хамт гудмыг орхиж явахаар бэлдэж эхлэв. Тэдний яриг сонсоход зомбинууд өмнө нь ганцаар төвтөхгүй удаа ингэж сөргөлж дайрч байсан бололтой. Харин ханны бэхлэгээ сайн зэр зэсэг цэргийн хүч хангалттай тул дайралт болох энэ үеэр ханны ойр хавийн амьд үлдгсэд ханнаас сухтаж цэргийн хүчнийхэн зомбинуудыг устгадаг гэлээ. Би эмнэлэгт байдаг байсан болохоор гадаах ертөнцөөс тийм ч их зүйлийг мэдрэхгүй. Гэхдээ одоо бол нэг зүйлийг баттай мэдэж байна. Би дахиж Маккензиг яасан ч ганцаар гөрөхөж болохгүй. Гэхдээ би түүнийг хаанаас хайх ёстойгоо мэдсэнгүй. Энэ байдлаараа би их цаг үрсэн юм. Зомбинууд ортож байгаа сургаар сөөрөнд бараг хүн үлдээгүйч дүрхсдийн чагсаалтыг би Жуленагийн холбоотуудаас авч байсан тул түүнийг сөөрөнгөө самнан хайлаа. Макс надад туслан хайлтж байсан ч тэр бууж өгөхдөө хурдан ажээ. Альви, тэр хэдийн зогтчихсан байх. Дими зүйл хийгээ болоод хурдхан надад цэгнэ. Тэд удахгүй энэ дэрнэ. Бид ядаж эхлээд бэхэлд рүү очихчихсан байх хэрэгтэй. Төвний үйлдэл хизээний цэргийн дарга шиг надад юу их стагмэн зан. Харин би өнөөх л 14 настай үеийн зөрүүд занга хаягүй байгаа бололтой. Би түнгүүгээр амьдрч чадахгүй. Түнийг олгоос нааш хаашаач явахгүй. Макс над руу харлаа. Фреди, уурандаа галзурах гэж байгаа бололтой харцсан ширүүсч намайг замдаж яваад арай гэж уулзчихад дахиад салахгүй юу? Одоо л дутхгүй бол амжихгүй. Ухаантай байгаач. Түүний гөрөний судас тэлхийг би анхааралтай харж байв. Би байдал эвгүүдэх тийшээ ханцдаг сайн мэдэж байна. Машинууд хасаагүй холхилдож радио холбоо зогсоо зайгүй шаагах ба тэнгэр хизээч байгаагүй тийм улаан өнгөөр гэрэлтэж байлаа. Энэ нь хотын дотор билдэж байгаа зэвсгийн үлдрээс гаргаж байгаа хүний өнөр дарагч хийж. Би бодулаад ч өгөхгүй. Амьдл байвал магазиг болж түүнийг аварч чадна гэсэн үг. Толгойд ирэлдэх төмөн бодлоод минь намайг галзуурлах шахаж байлаа. Гэхдээ энэ бүхнээс илүү Маккензи фойг олохгүй байх үе гэхээс хамгийн их айж байна. Би явахгүй. Эцсийн хүртэл энд үлдэж Маккензиг хайх болно. Надад цаг алга. Угаасаа би хазуулаад төрөхгүй юм чинь. Гэд баг зэрэг мушиц гайдаад түүнийг тайшруулах талаар бодож зогсдол тэнгэрээс нэг зүйл гялсгий. Тэр намайг уурандаа шуутхан л илгдээд авлаа. Харин би гинэд гизлүүгөө зөхөсөн болохоор хариугүй ухаан балартаж унах төгсөн ч арай гисхээ авч унчгалгүйгээр тогтож ядав. Олон жилийн мэлтгэл бүхэл биеэрм захилгаан гүйдэлд тархахад Макс энэ удаа бүр босохгүй шийдсэн бололтой. Өмнөхөөсөө ч илүү хүчтэйгээр зөхөв. Ямар нэг зүйл хугарчих шиг мэдрэгцсэнд би үүнийг миний сэрэгцэн хэдийн яснуудын нэг байх гэж таамаглалаа. Би илгээ тэгрээд газар хатран хөвтгэд Макс намайг үүрээд чи юу бас өөхгүй биз дээ. Жаахан байж байгаад идэгчих юм чинь. Одоо зүгээр л ахыхаа үгэнд ор. Тэр намайг нуруундаа өөрч
бараг л ухаанаа алдаж байгаа намайг хөдлөхгүй гэж хоёр гарааг нь тас атгаж дөрвөстийн хоорон руу авч явлаа. Миний дотор эргэжтнүүд бяцарсан байх. Амьсгалахад ч хүндүрлэж, түүний алхалтын хэмжээ ясаг нь өрүүлж байгаа мэт л янгнуулж байна. Тэгтэл эд чихэн гинэ новш гэж Макс. Макс намайг үүрч явсаар иргэдийн хамт цооронго орхиж явахаар автобустай хөдлөв. Харин би өвдсөрөл байлаа. Эхлээд өвдсөндөө дараа нь Макэсийг авч явж чадахгүй тийх харамсандаа хаширх мэт болов. Үүний дараа Макс миний гизгийг гаргаж үцхэд цээжин би нэлэнхүүдээ хөхөрч хамаг юм хөндөрлөн босч чадхаа болчихсон. Бүр өмнө нь хазуулж байсан газруудаас улаан сул татаж би улам л өгтөл шиг болчихсон байлаа. Зомбинууд удах тусан би нүхчдэг бол одоо би яг л тэгж байгаа бололтой. Тэр надад тэднээс ямар ч ялгаа алга. Би өөрийнхөө биеийг хурдхан шиг нууж Макст хандан намайг яг одоо болго. Ис бүгөөс үлдсэн амьдралдаа чи бит хоёр дайснууд явах болно шүү гэд ширэг хүн хэлгээ тэр миний үгийг огтхон ч таасангүй. Түүний бүх анхаарал урт талын игнэний автобуснд болон хойноос ирж байгаа гэлбанд төвлөрөх ажээ. Зомбинууд өнөөх гэлбаг даган бидний эсрэг зүгөөс ирж байгаа харагдав. Гэхдээ ганц нэг ирээ. Тэд яг л чихэр гарсан хүүхдүүчийг нааш явах нь хин нэгэн зориуд үүнийг тавьж байгаа гэтгэж байлаа. Би нилээд удаан босож чадахгүй хэвцсэний эцэст унтаж орхижээ. Сэртэл хэдийн орой болж би хүлээтэй газар хэтэж байлаа. Би хичнээн ухаангүй байснаа мэдэх юм алга. Гэхдээ дайралт ихчихсэн бололтой иргэн тойрон нэг л төвшөртэй болчихсон байна. Макс, тэд биднийг удахгүй гүцхэн. Макс тэмлэгт ярилцаж байсан Сисил гэж бүсгүй компьютер ширтэнгээ ин хэллээ. Бэлэл хүртэл амжихгүй нь. Ард байгаа залуустай замдаа бөмбөг тавиад бидний хөрхөд аль болох хол зогт гэж хэл. Максиг ингэж хэлгээд хүмүүс түүний хийснээр хийж байгаа харагдав. Жулана бүгдийг захирдаг боловч Макс арын бүхэл ажлыг зохицуулдаг ажээ. Яг одоо бол бүгд л сандралдаж байх шиг байна. Макс намайг сэрснийг анзаарах зөвхөгүй ийш тийшээ савчих бол нөгөө Сесил гихч бүсгүй Максыг тайван байхыг сануулж өөрөө ч үгтлээ айчихсан амтэрн. Хүмүүсээ тэднээс нуух хэрэгтэй гэж байлаа. Дэвтэл иргэдийн зарим нь хурд хитүүлснээс болоод замаас гарч харин нилийн цаах нь яг л дайм болж байгаа айтаа бөмбөг тесрэн бидний дэгүүр нисдэг тэргүүд бидэнтэй уралдаж нисэлдэж байв. Тэгэхээр яа харахгүй хань нурчихсан юм шиг байна. Тэдгээр нисдэг тэргүүд миний өмнө сууж байсанд адил байгаа болохоор яг л тийм болж таархна. Хэсэг хугацааны дараа Макс намайг сэрхэснийг хараад хүлээсийг минь дайлж одоо ч буухтлаар бодож байвал миний гарт өхнө гэж мэдэрээ. Чи тэнд үлдсэн бол чиний ясч үлдэхгүй байх байлаа. Гэхдээ Сисил компьютерийн дэлгэцээ нааш нэргүүлж агаар дээрээс шууд бичлэг хийж байгаа бололтой нөгөө дэлбэрт болоод байгаа газрыг харуулав. Тэд тоогоо олон бүр нэмж байна. Үлдсэн биднээс 10 км-ийн зайтай явж байна. Гэт зөвхөнгөө барсан хоолгоор ойлгох шахам хэлэхэд автобусан дэх хүмүүс улам л бүр сандралж эхлэх шиг болов. Тэрхүү бичлэгийг үзээд ямар ч найдар үлдээгүй болохыг төв бүхэн ойлголоо. Тэнд удаа амт хүн битгий хэл амт амтан ч үлдсэн гэхэргүй ажээ. Байгаа ганц зүйл нь ердөө зомбинууд бөгөөд дээрээс нарахаар яг л шоргоолцны өрлөө харж байгаа юм шиг тийм л дүр зураг харагдаж байлаа.
Удалгүй 11-ний нэг хүмүүс зомби харлаа гэдээ ойрлцоход Макс хоошоо гүйж очиж харснаа. Жолоочд хурдан намрыг гэж тоглоо. Харин 11-ний тэдгэр хүмүүс суудлаасаа босчихсон. Урагшааг үлдэж эхлэхэд автобус нь байсан хитэн буутаа нөхдөд буугаа аваад хоошоо очисон. Буутахад арай хол байгаа бололтой ойртхийг нь хүлээж байхад Сесил одоо 3 км үлдлээ. Урт талын хит маань төрүүлээд бэрхшээлтэнд орчихж гэж зарлав. Тэгтэл харин урдаас жолооч бензин өрөхгүй нэ гэж хашгирлаа. Бүгд л дор дороо нэг зүйл хийцгэж байхад биел гэж хий гансарсан амьд орчлонгоос тасран Маккензигаа мөрөө зөөрсөн. Гинт бодлыг нь тасалж ямар нэг зүйл дэлбэрэх мэд хүчтэй дөргөлт өгөхөөр нь зочоод гартал автобусны дээрүүн жижигхэн хаалгаар нэг ААЗ залуу танк устгахч барьчихсан бууж ирлээ. Харин үүний дараахан автобус хурдаа бага багаар алдаж эхлэхийг мэдрэв. Хүмүүс яасан юу болсон инээтрээгээд шуугилдахад бензин дусчихлаа. Гих жолоочийн дуудаа автобус чунтран масара хэсэг урагш явснаа тэр чигтээ зогсчихв. Бүгд л юу болохыг мэдэж байсан болохоор илүү дутуу юм хэлгүй хурдан автобусыг өрхөн урт харагдах аруу том төмөр хашааны хаалгыг чиглэн гүйхэд хэсэг хугацааны дараа бүгд л ядарсандаа амсгаатан хурдан сарж байхад гайхалтай бий тгсэнгүй. Харин ардаас нөгөө усан болтны хамаатнууд ч бидний ихнээсээ гүйчихсэн хариугүй барьж идэх шахна. Төмөр хашааны цаанаас хүмүүс бидийг хамгаалан гал нэгч бид өөрөө өөрсдөө хамгаалахгүй бол тэр олон зам минутад бариулах болохоор чадлынхаа хэрэгээ цухтгийн хажуугаар тулалдна. Тэгтэл өрөө 100 метр үлдсэн байхад автобус нь байсан тэр олон хүмүүсээс одоо 7 хүн л амд байх шиг. Нэг ААЗ залуу үй үй зөв газартаа танк устгах чараа будна. Харин Макс бол автобус нь байсан буутаа хосоод бидний лөө ортож байгаа зомбонуудыг ортолохгүй байх тал дээр шийдвэрлэх үүрэг гүйцэтгэх бол би яаж яваа гэдгийг нь мэдэхгүйч нэг охиныг гүйж байхдаа олоод авчихсан. Одоо үүрээ цухтаж байна. Харин Сесил хэдий яадагчсан боловч лаптопоо алдахгүй хичээн илгэндээ тэрвчсэн зомбонуудад баригдахгүй тулд надаас ч хэрэгтэнгүйч би баг ядрахгүй болохоор нөгөө дөрөөсөө нилээд төрүүлээд хаалган тулаад ирчихлээ. Тэгтэл бидний дөнгөж хаалганы дэргэд эргүүгүй юу? Цаанаас хүмүүс охиныг таних нуруунд дээрээс минь авч ихэл хөндлөлтөд цааш нь тэрээ алга боллоо. Харин Сесил лаптопоо тэрсээр бас нэг тишээ яарвчлан гүйхэд Макс болон түүний хитэн залуус одоо хүрт хаалга руу орч чадахгүй. Замынхан гол зомын нутаа тулалж байгаа харагдав. Эндээс хүмүүс дэмжлэг болгож буудах боловч яг хэрэгтэй газараа буудахгүй. Дээрээс нь хэтэрхий олон зомби байгаа болохоор хашлахны дээр замхагт байгаа хүмүүс бүгд л өөрсдөө өөрсөнгөө урд байгаагаар хасагдчих чадлаараа тулалдахч. Тэднийг орж ирэхээс өмнө зомбинууд орж ирэх гээд хаалгыг хааж эхлэхэд би тэднийг орж ирэхийг хүлээх хэрэгтэй гэж хинт хандаад байгааг мэдгүй хашгирч байв. Дараа нугасаа хинт ч миний үг хамаагүй болохоор тэдгээр хүмүүсийн буу сумаа овоолж тавьсан тэр хэсгээс хурдхан өөртөө дажгүй санагдсан буунуудаа шүрч аваад хажууд нь байх сумнуудаас зүв байх гэж бодсон хэдий халааслаад дээрээс нь хідэн гарнатч гэсэн авч хаалгыг бүрэн хаагдаж дуусгаас өмнө хаалганы хажууд байх иргэдээс сухтан байж хашуунаас гарахад ардаас хүмүүс намайг тэнэг малаар минь дуудаж буу аваад хурдан буцаж ирэхийг шаардаж байлаа. Мадгүй эдгээр буунууд тэдний хувь чухал зүйлс байсан байх. Гэхдээ намайг гарахад нэгэн тал хаалга хаагдаж нөгөө хэд маань ч туйлдаа хүрсэн бололтой буу юмнуудаар бүсдүүлчихсэн замын голд автобусны дээр гарцхан үзэлцэж байхаар нь тэдгээр зомбинуудаас зарим нь наашаа дарж дээрээс нь надад тусламж болгож намайг халхалж өгч байхад гарнатныхаа дэгийг муллаад автобусны эсрэг зүгт хүчтэйхэн савхад цаана нэлээд хэдэн зомби ялах үсрэг шиг болов. Баг зэрэг урам ороод нөгөө төрөүний шидсэн газар дахиад зомбинуудаа уураад эхлэхээр нь дахиад шидтэл төрөүнийхээс ч олон зомбинууд өгөхээр нь тэдний тэнэг байгаад баярлах шиг. Гэхдээ гуравтхаа бол дахиж нөгөө газар очихгүй болохоор буугаараа нааш ирж байгаа зомбинууд буудаж батал нөгөө автобусны зүгөөс хин нэгний ойрлох туу гарахаар нь харсан чинь
нөгөө хосын эрэгтэй 100 минутад бариулчихсан. Харин эмэгтэй нь эрэгтэйхээ ардаас хашгираа зогсож байв. Тэдний сум дуусч байгаа бололтой гар буугаараа ээжлэн буудах бөгөөд харин би яарвчлах хэрэгтэй болж таргийг нь өнөлж шүршсээр арай гэж нөгөө хитэн овооч тавьсан зогцтнууд дээр гişгэлэн автобусн дээр гараад дотороос авсан бууга Макс нөгөө эмэгтэй хоёрт өгтөл нөгөө эмэгтэй бууга авч байгаад гин алдаа 100 минутад татуулаад унчхав. Харин түүний дөнгөж өнөө үгүй юу? Нөгөө найз залуу нь хэдийн хөвчихсэн нүүрнээс нь хазаа тахвад нөгөө эмэгтэй чинь буута хэрнээ буудалгүй хазуусаар эцэст нь цус алцаар өгчих шиг боллоо. Харин түүний бүг өнөө аад залуу гэс шүрч яваад хурдхан гих чинь таргийг нь задлаад гайчхав. Тэр маш шалангаа хөдөлгөөнтэй юм. Мөн түүний буудлагт сайн бөгөөд яг л Макс шиг сумаа хэмн 100 минутын таргийг алдалгүй унаж байлаа. Гэхдээ хэсэг хугацаа өнгөрөхөд тийм сайн буудтгүй болохоор төрөний хосууд шиг сайн тогтоож чадлгүй нөгөө хоёрыг хидид тазуулах шахсан ч азар хэнийг нь 100 минутын анхаарлыг яаж татхаа мэдэх бололтой солиут буудуулахад бидэнлүү дайрч байсан 100 минут солиут хараад таг болцгоож тэр үеэр хашааны хаалгач онгоож хүмүүс бидийг дуудан даллаж байлаа. Бид гурав чимээ аль болох баг гарган нөгөө хаалганы зэг гүцгэхэд нэг ч зомби бидэнд саад болсонгүй. Тэд яг л анхудаа гал гарч байгаа сарамчингууд шиг л тэнгэрлүүг үлэрчихсэн байхан тэр. Харин Макс нөгөө аад залуутаа дөнгөж хашаанд оруугүй юу? Газар тэрийн унцгаж хөлс баасан цуцгасан амтд би биеийнхээ амьдыг гайхан баярлцгааж эхэллээ. Саяын тулаанаар их л ядарцгаасан бололтой. Гэхдээ саний золиотыг буудуулсан эзэн Жолана байж таарна. Биднийг сайнаар өгтөд хурдхан хорогдох байрлал явуулцгаа гэснэ. Нөгөө замхаг дээр байгаа цэргүүдээ ч хурдхан явахыг төхөв. Гаднаасаа бол Москоны лаад шиг л хагас дөгөө төмөр хэврэг байр. Тэгээд ч дотор нь хэрэгтэй юм юу ч байхгүй. Харин тэр дотор доош явдаг нууц гэж хийж болохоор дөрвөлжин төмөр хаалга байх бөгөөд тэнд л жинхэнэ хорогдох байр нь байдаг ажээ. Хорогдох байрч гэж газар доорх шорон аятал байгуулж байв. Өрөө бүрэн тустай тэгээд төмөр алхтай. Муухай өнөртэй. Хоолох заал нь голдоо ганц. Гэхдээ гол нь эдгэрийн аль нь ч имлгийн өрөг санагдуулан биш болохоор ямартай ч амьдрч болмоо юм шиг санагдав. Харин хамгийн сүүлийн хүн норж ирж хаалгыг хаахдаа хаалганы хажууд барьлах систем хідэнтэй оруулахад чанга гихчин чимээ гарч хин ч онгойлгож чадахгүй бололтой бат бөх төмөр хаалганы төвжинүүд нэг нэгээрээ автоматар төвжигдлээ.